За бүгдэнд нь 7 хоногийн мэд төргий. Жижигэнд үйлдвэрийн газараас зохион байгуулж байгаа их орон худалдаа авалт ба үндэсний үйлдвэрлэл 2021-2021 оны захим арга хэмжээний маань ээлжид өдрийн хөтөлбөр эхлэж байна. Тэгээ өнөөдрийн 9 сарын 12-ны өдрийн үйл ажиллагаа бол манай хөдөлгөөний шийдэл төрийн бас байгууллагын хэрэгжүүлж байгаа фэйс хөтөлбөрөөс хариуцал хам байгуулахаар болсон. За тэгээ өнөөдөр манай байгууллагын зүгээс та бүхэнд жижиг дунд бизнес эрхлэгч нарт тулгардаг асуудал бэрхшээлүүдийн талаар уучлал мэдээлэл хуваалцахаар манай өнгөөл нөлөөллийн зохицуулагч Баасан Жаргал бидэнтэй нэгдсэн байгаа. За мөн үүний араас манай зорилт 2 буюу компани цэцлийг сайжруулах зорилтын зохицуулагч Амар Минд та бүхэнд компани цэцлийн тухай ойлголт ачаал бүтлийн талаар мэдээлэл хуваалцаад тэгээд та бүхний сонирхсан асуултанд бид нэг 20 орчим минутын хугацаатай хариулах ийм хөтөлбөртэй байгаа. Таид маань асуулт хэрвээ асуухаар байх юм бол Facebook Live-аар үзэж байгаа хүмүүс маань асуултуудаа тэр доор нь бичээд яваарай. Аа тэгээ би яг асуултын цаг эхлэхээр хариуцсан хүмүүсээс нь асуугаад явчихна. За бүгдээрээ миний өдрийн мэд хүргэе. За тэгээд ямар ч гэсэн нэг 14-15 хоногийн хөл хорины хамгийн эхний өдрийг та бүхэнтэйгээ блог ингэж өнгөрүүлэх гэж байна. Гэтэл ямар ч гэсэн хэдүүлээ карантины цаг хугацааг бас үр ашигтай өнгөрүүлэхэд бас бидний өгөх мэдээлэл та бүхэнд багч гэсэн бас хэрэг болох болоо гэж найдаж байна. Тэгээд илэн талангуу асуулт тодруулах зүйл байл бидрээс маш сайн асуугаарай гэж бас та бүхнээсээ хүсье. За би өнөөдөр үндсэндээ нэгдүгээр best гэдэг энэ хөтөлбөр маань өөр ямар өчиртэй хөтөлбөрийн ямар зорилготой юм те ямар үйл ажиллагаа хэрэгжүүлдэг юм бэ гэдгийг нэгдүгээр хэсэгтээ тавьчихан танилцуулна. За хоёрдугаарт тэр дундаа яг миний өөрөө манай хариуцч байгаа нөлөөллийн хэсэг гэдэг байгаа. Бас тэрнийхээ тухай тавьчихан танилцуулна. Тэр манай өөрөө бизнес эрхлэгчдэд ямар хэрэгтэй, ямар учиртай юм бэ гэдгийг бас та бүхэндээ танилцуулна. За тэгээд түүнтэйгээ хамт нөгөө бизнес эрхлэгчдэд тулгамддаг асуудлыг асуулын маань нэг шийдэл маань өөрөө бас нөлөөллийн ажлын маань нэг нөлөөллийн ажил маань өөрөө шийдэл байж болох юмаа гэдэг талаар та бүхэндээ танилцуулчихъя. За бэст хөтөлбөрийг болвол Америк нэгдсэн улсын хөгжлийн агентлагийн санхүүжилтээр хөгжлийн шийдэл гэдэг төрийн бас байгууллага хэрэгжүүлдэг. Бэст гэдэг маань өөрөө хөтөлбөрийн маань нэр байгаад байгаа юм. Ямар нэгэн байгууллагын нэр биш. За манай хөгжлийн шийдэл төрийн бас байгууллага маань 2008 онд үүсгэн байгуулагдсан. За 2008 оны 8 сараас хойш бол бид нар үйл ажиллагаагаа явуулаа. Жижиг дунд бизнес эрхлэгчид, өрхийн бизнес эрхлэгчид, гарааны бизнес эрхлэгчид гэдэг эдгээр бизнес эрхлэгч нарын за чадхыг сайжруулах, тэднэрт зөвлөх үйлчлэгээ үзүүлэх, за тэр дундаа санхүүжилтийн хүртээ хэмжээг нэмэгдүүлэхэд чиглэсэн ийм үйл ажиллагаа явуулдаг ийм туршлагатай ийм төрлийн бас байгууллага байгаа. За манайх бол яг 2008 оноос хойш байгуулагдсан цагаас эхлээд бидний гол одоо бизнес загвар гэх юм бол олон улсын байгууллага донор байгууллагуудтай хамтар Сидней одоо санхүүжилтээр энэ зорилттой бүлгүүдэд зөвлөх үйлчлэгээ үзүүлэх чадварчлах хөтөлбөрийг хэрэгжүүлдэг ийм онцлогтой ийм хөтөлбөр ийм байгууллага байгаа даамаа. За би бас энийг яагаад ингэж танилцуулаад байгаа гэхэлэр нөгөө нөлөөллийн ажлын нэг оролцогч талмаа төрийн бас байгууллагууд байдаг. Өөрөөр хэлбэл төрийн бас байгууллагууд өөрсдөө бас их чадварцах хэрэгцээ шаардлага бол одоо байгаа даа. Тэгэхээр манай байгууллага өөрөө яг үндэсний дотоодын одоо Монгол залуучууд одоо 100% ажилладаг ийм төрийн бас байгууллага байгаа. Тэгэхээр тийм учраас бас та бүхэнтэйгээ туршлага хуваалцахтаа бас таатай байх болно манай байгууллага юу гэсэн. За одоогийн байдлаар энэ best гэдэг байгаа хөтөлбөр маань нийтдээ Улаанбаатар хотоос гадна 8 аймагт хэрэгжиж байгаа. За Дорнод аймаг, Ховд, Дорногов, Захүн, Сэлэнг, Орхон, Баянгор за ингээд дархан гэсэн эдгээр аймагуудад хэрэгжиж байна. За үүнээс гадна бид нар энэ 9 сараас эхлээд нэмээд ингээд 4 аймаг буюу ингээд нийтээ Улаанбаатар хот 12 аймагт хэрэгжих нийтээ 5 жилийн хугацаатай ийм хөтөлбөр байгаа. Одоо хэрэгжээд 1 жил 3 сар 4 сарын хугацаа өнгөрч байна. За бидний хувьд бол яг хуу хөтөлбөр хэрэгжиж эхэлснээсээ хойш бол Улаанбаатар хотоос гадна 8 аймагт хэрэгжүүлээд за ингээд 8 аймаг бол дотроо бас 4
бүсэд хуваагдаад бүсүүд дээр маань 4 4 энэ бизнесийн зөвлөхүүд ажиллаад за бүсэд 4 аймаг дээр нь бол 2 2 зөвлөхүүд ажиллаад ингээд үйл ажиллагаагаа явуулж байгаа. За эдгээр аймагуудад байдаг хэрэв бизнес эрхлэгч хэрвээ та байх юм бол манай орон нутгийн салбарын ажилтнуудтай бас холбогдож манай одоо бизнес хөтөлбөрийн үйл ажиллагаатай танилцах бизнес хөтөлбөрийн бүхий л үйл ажиллагаанд ямар нэгэн үн төлбөргүйгээр хамрагдах бүрэн боломжтой байгаа. За 9-р сараас эхлээд 1-4 аймаг бол Өвөрхангай аймаг байгаа. Өвөр хангай байгаа, Хинтээ байгаа, Хөвсгөл гэсэн ийм 4 аймагт бол 9-р сараас үйл ажиллагаа маань нэмэгдээд ингээд нийт 12 аймагт үйл ажиллагаа маань одоо өргөжнө. Тэлнэ 5 жилийн хугацаанд гэсэн. За. Хөтөлбөр маань өөрөө бас тодорхой зорилттой байгаа. Нийтдээ 5 зорилттой хүрээнд үйл ажиллагаагаа явуулна. За, 1-р тал бол жижиг дүн бизнесийн санхүүжилт авах боломжийг нэмэгдүүлэх буюу бизнес эрхлэгчид маань альваа зээл санхүүгийн байгууллагад хандахад за нөгөө тавигдах шаардлагын хэрхэн хангах уу, тий? Бизнес төслөө хэрхэн танилцуулах уу, бизнес төслөө хэрхэн сайжруулах уу, санхүүгийнхаа тооцоолтыг хэрхэн хийх үү? За, эргээд нөгөө зээл төлөлттэйгөө санхүүжилттэйгээ яаж бизнесээ уялдуулах уу гэдэг юм. Ингээд маш нарийн зүйлүүд дээр заашгүй бизнес эрхлэгчд маань дэмжлэг хэрэгтэй болдог. За, энэ дэмжлэг, энэ зөвлөг хүлчилгээг бол манай хөтөлбөрийн 1-р зорилттой хүрээнд үзүүлдэг ийм үйл ажиллагаа байгаа. Энэ дээр бол за одоо ялангуяа энэ цаг үеийн хувьд нөгөө 3% хүтээ зээлтэй холбоотой бас манай зөвлөхүүдээс та бүхэн зөвлөгөө авах бүрэн боломжтой шүү гэж хэлэх гисэн. За, 2-р тал бол бас жижиг дүн бизнесийн засаглалыг сайжруулах зөвлөх хүлчилгээ орж байгаа. За, яг бид нар бол компани засаглал гэж айгүй сайн мэднэ гэж сонсч исэн. А гэхдээ энийг бол бид нар дандаа хэканууд буюу хувьцаат компаниудад хамааралтай байдлаар нэлээ ойлгож сонсож явдаг. Гэхдээ бол яг аливаа бизнес за зөвхөн бизнес төдөвгийн аливаа одоо төрийн бас байгууллагач тэр аливаа байгууллагат бүгдэнд нь засаглалын асуудал бол сайн байх тусмаа тухайн бизнесийн үйл ажиллагаа өөрөө сайн явах үндсэн гол одоо хөшүүрг нь бол зайлшгүй засаглал байгаа даа. Тэгэхээр ялангуяа энэ жижиг дунд бизнесийн хувьд онцлог нь ямар байх ёстой вэ? Засаглалын хувьд яаж сайжруулах юм? Ямар асуудлууд тулгамддгийг жижиг дунд бизнесүүд засаглалаа сайжруулахын тулд заашгүй юу мэдсэн байх ёстой юм гэх мэтчлэн энэ чиглэлийн зөвлөх хүлчлэгийг манай засаглалыг сайжруулах зорилтын хүрээнд бол хэрэгжүүлдэг. За, бас энэ хөтөлбөрийн маань энэ зорилтыг хариуцсан зохицуулагч маань миний дараа ярих учраас би ингээд орхие. За, 3-р тал бол жижиг дүн бизнесийн үйл ажиллагааг дэмждэг. За, төрийн болон төрийн бас байгууллагын тод байдлыг хангах, хяналтын тогтолцоог сайжруулах гэдэг ийм 3-р зорилт байгаа. За, товчхондоо бол яг нөлөөллийн үйл ажиллагаа гэдэг байгаа. За, энэ маань өөрөө юу юм бэ гэхээр тухайн бизнесийн үйл ажиллагааг жижиг дүн бизнесүүдийн үйл ажиллагааг дэмждэг төрийн байгууллага гэхээр одоо энэ жижиг дүнд үйлдвэрлэлийн одоо засгийн газар хэрэгжүүлэгч агентлаг жижиг дунд үйлдвэрийн газар жишээ байна тийм энэ газар бол төрийн зүгээс жижиг дунд бизнесүүдийн үйл ажиллагааг дэмжих чиглэлээр байгуулагдсан юм чиг үүрэг бүхий юм агентлаг байгаа тийм за энэ агентлаг байна орон нутгууд дээр хүнс хөдөө аж ахуйн газрууд байна за мөн орон нутгуудад ангийн засаг даргын хамгийн газрын хөгжлийн бодлого төлөлтийн хилтэс байж гэдэг юм уу тийм ийм олон ийм төрийн байгууллагууд бол энэ бизнесүүдийн үйл ажиллагааг дэмжих зорилготой ингэж байгуулагдсан үйл ажиллагааны чиглэлд нь ороо явцсан ийм олон төрийн байгууллагууд байдаг. За, эдгээр байгууллагын үйл ажиллагаа бас нэлээдтэй ил тод байх тусмаа бид нар энэ төрийн үйлчлэгийг маш сайн хүртээмжтэй авахад бас нэг том хөшүүрэг болдог. За, энэ нэлээдтэй ил тод байдлыг хангах нэлээдтэй ил тод юм хяналтын тогтолцоог бас бид нар бий болох гээд хамтарч ажиллах ийм чиг үүрэгтэй байгаа. За, нөгөө талаар бас бизнесүүд маань өөрсдөндөө тулгамдаад байгаа асуудлыг одоо гаргах. За, тэгтээ илүү ингэж хамтын зарчмаар тий хамтарч нэгдэж нийлж ингэж бас дуу хоолойгоо бас гаргах нь бас одоо бол бас их цаг үеийн үед айгүй чухал болчиход байна. За, үүнийг бол илүү нөгөө төрийн бас байгууллагуудаар дамжуулж та бүхнийг энэ өөрсөндөө тулгамдаад байгаа асуудлаа бас ил гаргадаг байгаа ч төрийн бас байгууллагуудын одоо гишүүнчлэлтэй болооч эсвэл хамтраа төрийн бас байгууллага байгуулаач. За, ингээд төрийн бас байгуулгаараа дамжуулаад энэ төрийн одоо үйл ажиллагаатаа төрийн дэмжлэгтэй төрийн энэ хариулт бодлого шийдвэрт нөлөөлөх нийгмийн үйл ажиллагааг хэрэгжүүлээч гэсэн ийм одоо энэ хэсгийг бол сайжруулах. За, энэ хэсэгтэр бас чадхжуулах чиглэлийн үйл ажиллагааг энэ гурав дээр
гуравдугаар зэрэглэлтийн хүрээг хэрэгжүүлнэ. За дөрөвдүгээрт бол бизнесийн хөгжлийн стратегийг тодорхойлгож хэлсэн судалгаагаар хангах гэж байна. За Монгол улсын хэмжээнд бол маш олон төрлийн судалгаанууд янз бүрийн байгууллагууд бол хийдэг. Гэхдээ яг нөгөө жижиг дунд бизнесийн хөгжлийг тодорхойлох, за тэрийг яг макро эдийн засгийн түвшинд ямар хэмжээнд одоо бодлогын түвшинд аваачих юм гэдэг юм уу, ийм нэгэн хөгжлийн стратегийг тодорхойлох чиглэлсэн судалгаа, нийгмил ийм судалгаанууд бас яхан ховор байгаад байдаг. Тэгэхээр энийг бол бас бид нар дэмжих, за ийм судалгаагаар хангах энэ үйл ажиллагааг бол дөрөвдүгээр зорилтын хүрээнд хийгддэг. За бид нар бас өнгөрсөн жилээс хөтөлбөр хийснээс хойш нийтдээ 3-4 судалгааны ажлууд хийгдэж явж байгаа. За хамгийн сүүлд бол энэ 5 дугаар зорилт гэдэг нь цаашид хөгжих боломжтой. За гарааны болон жижиг бизнес эрхлэгч нарт бол санхүүжилт олгох жижиг грант хөтөлбөр гэдэг. Энийг бол тэгтээ орон нутгуудад хэрэгжүүлдэг ийм грант хөтөлбөрийг хэрэгжүүлж байна. За грант хөтөлбөр маань одоо хэрэгжээд нийтдээ 6 аймагт хэрэгжээд явж байна. Ингээд үргэлжлээд ингээд явж байгаа үлдсэн 2 аймаг нь мөн удахгүй хэрэгжихээр ингээд төлөвлөгдөд үйл ажиллагаа ингээд хэрэгжээд явж байгаа. За энэ грант хөтөлбөрт мөн хамрагдаж гарааны болон жижиг бизнес эрхлэгчид нар бол жижиг хэмжээний санхүүжилтээс авах боломжтой. Ийм 5 ийм зорилтын хүрээнд бол бизнес хөтөлбөр маань үйл ажиллагаа явуулж байна. За миний төрөний ярьсан нөгөө төрөөс байгууллага жижиг дунд бизнес эрхлэгч гэдэг. За ер нь бол жижиг дунд бизнес эрхлэгч өөрийнхөө компанид өөрийнхөө салбарын бизнес тулгамдаад байгаа асуудлыг ганцаараа болов хилээд болов бас төдийлөн тэр дуу хоолой бол төрийн түвшинд бол очиход бэрхшээлтэй. Яагаад гэвэл бас төр маань өөрөө хязгаарлагдмал чадамжтай, хязгаарлагдмал хүний нөөцтэй. Одоо би жишээнийг аймаг дээр очиод ярьж хахад бизнес эрхлэгчд нь 1000 орчим бизнес эрхлэгч байлаа гэхэд яг тэр бизнес эрхлэгчд рүү чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг төрийн албаа агч нар жишээ нь 10 орчим төрийн албаа агч байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүх одоо хүний нөөц маань энэ одоо хязгаарлагдмал хүний нөөц маань тэр болгон жижиг дүн бизнес эрхлэгч маань бас хүрт чаддаггүй. Тэгээ буцаагаад нөгөө бизнес эрхлэгч маань төр одоо биднийг сонсохгүй байна. Төрийн бодлого шийдвэр одоо бидний үйл ажиллагааг ойлгож ингэж одоо амьдрал дээр буухгүй байна гэдэг ийм бас асуулыг ярьдаг. Тэгэхээр нөгөө талд нь та нарын дунд хэн байх ёстой юм бэ гэвэл төрийн бас байгууллага гэдэг байгууллага байх ёстой юм а гэж одоо энэ хувилбарыг та бүхэндээ санал болгоод байгаа асуу. Та бүхэн аль болох төрийн бас байгууллага худалдааж үйлдвэрийн танхим ч юм уу, тэ орон нутгуудад за ажил олгогч эсдийн холбоо ч юм уу, баялаг бүтээгчдийн холбоо гэх мэт орон нутгуудад маш олон төрийн бас байгууллагууд байдаг. За мөн сүүлийн үед бол залуучууд бас хамтдаа нийлж бас нэлээх төрийн бас байгууллагууд байгуулж байна. Эдгээр энэ төрийн бас байгууллагуудад та бүхэн өөрсдийнхээ асуудлыг ярьдаг, хилдэг, хилэлцдэг тий. Магадгүй зөвхөн танд тулгараад байгаа асуудал дахиад өөр хэдэн хүмүүс тулгардгийг бас үгүйсгэх арга байхгүй. А эсвэл ганцхан танд тулгараад байгаа асуудал бусад хүмүүс тох тулгардгүй ч гэж магадгүй тийм үү. Тэгэхээр тэр нь өөрөө бас магадгүй таны өөр бусад шийдэлтэй холбоотой байхыг бас үгүйсэхгүй тийм. Тэгэхээр нөгөө асуудлаа хоорондоо ярьж хилэлцдэг. За үнэхээр энэ бол нийтлэг одоо олон бизнесүүдэд тулгамдаад байгаа нийтлэг асуудал юм а гэж одоо та бүхэн дотроо ярилцаж шийдээд ингээд төрийн бас байгууллагаараа дамжуулаад орон нутгийнхаа одоо жижиг дунд бизнесийг хариуцсан мэрэгчлэлтэн байгуулгад яам агентлагч гэдэг юм уу, энэ асуудлаа ингээд асуудал болгож гаргаж ирж тавьдаг. Дээрэс нь мөн болж игэл одоо шийдэлтэн асуудлаа тавьдаг тий. Одоо бид нэр энэ асуудлыг ингээд шийдчихвэл манай ингээд одоо салбарын бизнес ингээд болох гээд байна. Ойтлын салбарынхан болох гээд байна. Эсвэл хог ойтлынхан ингээд болох гээд байна ч гэдэм үү. Ингээд салбар салбарын бас асуудлаараа юм онцлог асуудлуудаа бас гаргаж ирж тавьдаг байх. Энэ тогтолцоо буюу энэ нэг төрийн бас байгууллага жижиг дунд бизнес эрхлэгчд гэж ингээд харилцсан уялдаатай харилцсан хамтын юм ажиллагааг л бид нэр бий болгохыг зорж байгаа гэсэн үг. Тэгэхээр энэ хүрээнд бас төрийн бас байгууллагууд маань нэгдэлтэй маш их чадварчих хэрэгтэй байгаад байгаа. Гишүүдтэй үйлчилдэг байх хэрэгтэй байгаад байгаа. Дээрээс нь төрийн бодлого шийдвэрч нөлөөллийн үйл ажиллагаа хэрхэн явуулдгийг бас мэддэг байх хэрэгтэй байгаад байгаа. Гэх мэтчлээ олон мэдлэг мэдээл чадах бол төрийн бас байгууллагуудад маань хэрэгтэй байгаа. Тэгэхээр энэ чиглэлийн зөвлөг хөлчлөгийн энэ чиглэлийн сургалтанд бол манай байгууллагад хамдаад хамрагдаж болно. За буцаад жижиг дунд бизнес эрхлэгчд маань төрийн бас байгууллагуудтай бас дэмждэг, төрийн бас байгууллагуудтай хамтарч ажилладаг, төрийн бас байгууллагуудаа гишүүнчлэлтэй байх, зарим тохиолдолд заавал гишүүнчлэлтэй байх албагүй, шаардлагагүй бас төрийн бас байгууллагууд байдаг тийм. Ингээд энэ төрийн бас байгууллагуудын үйл ажиллагаанд идэвхтэй оролцдог ийм
бас байхыг бид буцааж ичиг тун бизнес эрхлэгч нартай бас сургалт янз бүрийн үйл ажиллагаагаар бас дамжуулж хийж ярьдаг. Тэгэхээр энэ хамтын ажиллагааг бас бий болгох ийм зорилготой юм нөлөөллийн үйл ажиллагааг бол сайжруулах нөлөөллийн үйл ажиллагааг дэмжих үйл ажиллагааг манай хөтөлбөрийн 3 дугаар зорилтын хүрээнд хэрэгжүүлж байгаамаа. За хөтөлбөрийн маань танилцуулга товчхон нилээ товчхондоо хийлээ. За тэгээд бизнесүүдэд тулгундаг асуудлуудын хүрээнд гэх юм бол яг хөө би өөрөө бол өмнө нь нөгөө нэг хуулийн салбарт ажиллаж байсан зөвлөг үйлчилгээний консалтингийн тал бас үйлчилгээ үзүүлдэг хуулийн юм хүн байсан. Тэгээд тэр утгаараа ингээд бизнесүүд дээр одоо яг ингээд жил гарны хугацаанд жижиг дунд бизнесүүдтэй ингээд хамтарч ажиллаа. Тэдгээрийн асуудлуудыг ингээд сонсохоор нэгдүгээр бид нар яг нөгөө хууль тогтоомжийг ерөөсөө сайн мэддэггүйд нэлээд том асуудал байгаа дээ, тийм. А хоёрдугаар тэдний ингээд тулгамдаад асуудлуудыг сонсохоор татврын асуудалч гэдэг юм уу, нөөтийн асуудалч гэдэг юм уу, тийм. Ингээд ийм асуудлууд ярьдаг. Гэтэл нөгөө татврын шин багц хууль тогтоомжоороо бас нилээд асуудлуудыг өгөн шийдээд байгаа. Тэгэхээр энэ нөгөө хууль хэрэглэн дээр бид нар нилээ алдаа гэх юм уу, нөгөө мэдлэг мэдээлэл муутайгаасаа бас нилээ нөгөө зүйлийг мэдхгүй өнгөрөөдөг. Энэ нөгөө боломжийг ашиглаж чаддгүй өнгөрөөд юм уу гэж би нэгдүгээр хаардаг. За хоёрдугаар бизнес эрхлэгчдийн хувьд нөгөө нэгдэж дуу хоолойгоо илэрхийлэх бол үнэхээр одоо яхан сул байгаад байна. Одоо бид нар энэ хөл хоройтой холбоотой сошиаллаар л бол нэлээд идэвхтэй одоо бизнесүүд маань дуу хоолойгоо илэрхийлж байна. Битгий хөл хоройч аж гэдэг юм уу? Эсвэл одоо 3% санхүүжилттэй холбоотой аж гэдэг юм уу? За гэтэл яг ингээд нөгөө бид нар яг нөгөө төрийн албан ёсны хил чинь өөрөө бичгээр бид нар яг төрийн одоо байгууллагад аль бийсээр гомдол саналаа өгөх ёстой шүү дээ, тийм. Ийм харилцаа байна уу гэхээр ерөөсөө байхгүй байгаа хэрэггүй. Тэгэхээр бидрээ бас нэг айгүй том алдаа дутагдал маань юу байна гэвэл бид нэр аль бий өөрсдөндөө тулгамдаад байгаа асуудлаа нэгдүгээрт олоолаа болох хэрэгтэй, хоёрдугаарт энэ асуудлаа яг нөгөө аль бийсээр бичгээр ирэх бүхий байгууллагад нь хандах ийм нөгөө нэг чадвар бас бид нарт айгүй дутагдаад байна гэж хардаг. Ерөөсөө яг ингээд асуудлыг ингээд сонсоод та яг энэ асуудлаа одоо ингэ орон нутгийнхаа хүнс хөдөө аж ахуйн мэрэгчлэлтэнд яг тавьжсэн үү, эсвэл аймгийнхаа засаг даргад энэ асуудлыг яг тавьжсэн үү гэхэлэр бичгээр ерөөсөө гаргаж байгаагүй. Үнэлэлтээ бас гаргаж байгаагүй. Дээрээс нь шийдэл бас ерөөсөө санал болгодгүй. Нэг ийм дутагдалтай тал манай бизнесүүдэд байгаад байна. Тэгэхээр одоо бидэд сая нэг сараас хойш нэг жижигхэн судалгаа хийж үзсэн. Судалгаагаар тийм одоо нөгөө ковид цар тахлаас бид нар хэрхэн яаж давн туулах боломж байна вэ гэд энэнийхээ хүрээнд хийсэн судалгаагаа бид нар орон нутгийн удирдлагууд, орон нутгийн засаг дарга, иргэдийн төлөөлөгчдийн хурлын гишүүдч гэх юм ийм шийдвэр гарах хэрэг бүхий хүмүүст ингээд танилцуулаад за ингээд энэ тухайга төрийн байгууллага бизнес эрхлэгчд тэгээ нөгөө талд нь төрийн бас байгууллагынхаа ингээд бүгдээр ийм гурвалсан байдлаар ингээд уулзалт хийхлээр хамаагүй асуудал бас илүү нөгөө нэг шийдэлтэй, илүү нааштай за бас хангаж хэлж байгаа тийм. Жишээ нь одоо юу гэдэг зарим аймгийн засаг дарга нарын хувьд бол орон нутгийн арилжааны банкуудын одоо банкнуудын захирлуудтай төвлөрд бид нар одоо уулзъя тийм. Орон нутгийн бизнесүүдийн юу хүсэж байгааг эднэрт бас дамжуулъя, хэлъя ч гэдэг юм. За зарим орон нутгууд бол нөгөө орон нутгаа сонгогдсон их хурлын жишээ гишүүдээ яг тэр уулзалтанд жишээ нь оруулж байгаа хгүй. Тэгэхээр манай орон нутгад ямар асуудал болохгүй байх гэх хэлээр нөгөө орон нутгийн их хурлаас одоо их хурлын гишүүд нь одоо их хурл дээр ийм ийм одоо бодлого, ийм ийм шийдвэр явагдаж байна, ийм ийм судалгаа хийгдэж байгаа. За тэгвэл та нарын энэ саналтай чинь тэр судалгаанд хэлээ, тэр ажлын хэсэгт хэлээ гэдэг юм. Ингээд холбож ингээд явах ажил бас нэлээд бас дутагдаад байт юм гэж харсан. Тэгэхээр бид нар одоо хоорондоо жахан нэгдэж нийлэх процесс бизнесүүдийн хувьд нэлээд хэрэгтэй цаг үе байна. Айгуу сайн нэгдэж нийлээсэй гэж хүсэж байна. Нөгөө талаа ганцхан асуудал ярих гэж нэгдэж нийлэхээс илүүтэй бас нөгөө бизнесүүдтэй хамтарч хийхтэй зарим нөөц болцоогоо хамтарч хийх нь бас айгуу үржигтэй харагдаж байна. Одоо бид нар бас удахгүй 4 сард орон нутгийн бизнесүүд яаж нэгдэж нийлэх үү, яаж хамтрах боломж байгаа вэ? За сүүлийн үе та бүхэн бас сонсож байгаа хэн үү? Кластерын хим маягийг бас сонсож байгаа. Тэгээ яаж кластерчих вэ? Бид нарт ямар туршлага байна вэ? Ямар алдаа оноо өнгөрсөн хугацаанд байна вэ гэдгээ бас ярилцах ийм форумыг 4 сард хийхээр зохион байгуулж байгаа. Тэгэхээр бид ганцхан нөгөө асуудлаас гадна магадгүй одоо энэ сар тахалтай холбоотой бид нарт ямар сургамж ирж ийнэ гэвэл одоо ингээд тус тустай жижиг жижигхэн бизнес гэхээс илүүтэй хамтарч нэгдэж нийлж ингэж хөгжих ийм хөгжөөч гэдэг ийм мессеж тохиог бас өгч ийнү гэж харж байгаа. Тэгэхээр бид нарт бас нэгдэх нийлэх ийм хэрэгцээ шаардлага бас нэлээд байна гэж харж байна. Иймэрхүү асуудлууд тулгамдж байна да. Баасан жиргал зохицуулагчийн тэр төрөний дурдсан судалгаа бол яг манай хөтөлбөр хэрэгжиж байгаа
зарим аймагуудад хийгдсэн. Тэгээд орон нутгийн удирдлагууд оролцож талуудад танилцууллаад, тэгээд тэр уулзалтын судалгааны үр дүнд бас нэлээдэн төр хувийн хвшлийн хамтын ажиллагааны ажлууд бас хийгдсэн гэж сонсч байсан. Тэгэхээр тиймэрхүү яг за тэр аймаг нь тиймэрхүү юм хийж байгаа гэд хуваалцвал одоо нөө яг энэ лайвыг үзэж байгаа хүмүүс нөө өөр аймгийн бас манай хөтөлбөр байхгүй бусад аймагуд байж магадгүй гэж харж байна. Тэгэхээр тэр хүмүүс туршлага болох тийм кейс хуваалцвал. За Дархан уул аймаг дээр яг энэ уулзалт болсны дараа жижигхэн бизнес төр бизнесийн хамтын ажиллагаа гэсэн нэг юм жижигхэн зөвлөл байгуулагдсан. Эдийн засгийн зөвлөл гэж байгуулагдсан. За энэ эдийн засгийн зөвлөлт нь болохоор төрийн бас байгууллагуудын төлөөлөл, орон нутгийн удирдлагуудын төлөөлөл, иргэдийн төлөөлөгчдийн хурлын гишүүд, аймгийн засаг даргын хамгийн газрын бас холбогдох мэрэгчлэтнүүд гэх мэт хүмүүс оролцсон. За тэгээ бас бизнес эрхлэгчдийн төлөөлөл, мөн их сургуулийн Дархан уул аймагт бас хэд хэдэн их сургууль гэдэг юм бэлээ, их сургуулийн багш судлаач нарын энэ төлөөллөс бүрдсэн зөвлөл эдийн засгийн жижиг зөвлөл байгуулагдсан. За тэгээд энэ зөвлөл бол яг урд нь бол 4 жилийн өмнө бол байгуулагдсан байж байгаа. Сүүлийн 4 жил ерөөсөө үйл ажиллагаагаа явуулаг байсан юм билээ. Тэгээд саяны уулзалтын үр дүнд бол энэ зөвлөлийн үйл ажиллагааг эргэж сэргээж дахиж байгуулаад. За тэгээд ер нь бол аймаг орон нутгийн хэмжээний бодлого, эдийн засгийн бодлоготой холбоотой альва шийдвэр гаргахаас өмнө бас энэ эдийн засгийн зөвлөлөөрөө хилэлцүүлдэг байх. Эдийн засгийн зөвлөл нь нөгөө буцаад бизнес эрхлэгчдийн төрөмс байгууллагуудынхаа ингээд дунд болж байгаа асуудлыг нийлүүлээд орон нутгийн удирдлагатай хилдэг байх гэсэн ийм хамтын ийм хөлбөр гаргаад ийм зөвлөл байгуулад ажиллаж эхэлж байгаа. За дархан дээр бол тээ. Юун дээр Завхан аймаг дээр бол бас энэ уулзалтын дараа нэс эхлээд аймаг орон нутгийн удирдлагууд салбар салбарын бизнес үүдтэй уулзаж эхэлж байна. Хүмүүсийн салбарын бизнес эрхлэгчтэй уулзъя. Зөвхөн одоо хүмүүсийн салбар дээр ямар асуудал тулгараад байна? Аймгийн хэмжээнд юуг нь шийдэж чадах юм те? Ямар асуудал дээр нь бид нэр аймаг орон нутгийн удирдлага тусалцаа үзүүлж чадах юм? Ямар асуудлыг улсын хэмжээнд бол шийдэх юм? Тэрийг хаашин дамжуулах юм ч гэдэг юм уу? Ийм асуудлуудыг илүү салбар салбараар нь ярих зүйтэй юм байна гэдэг. Ингээд завхан бол орон нутгийн удирдлагууд нь салбарын бизнес эрхлэгчтэйгээ тус тустай юм уулзалтууд бол бас хийгээд эхэлж байна. За Орхон аймгийн хувьд бол энэ уулзалтанд Орхон аймгаас сонгогдсон их хурлын 3 гишүүн гурлаа оролцсон. Бас тэрний давуу тал болж юу асан гэхээр нөгөө орон нутгийн их хурлын гишүүд маань яг тухайн үед нөгөө эдийн засгийн бодлого кинайдын хөтөлбөр яг тухайн их хурл дээр хилцэгдчихсэн юм билээ. Тэгээд тэр тухай бол бас их хурлын гишүүд бол танилцуулаад одоо ингээд удахгүй эдийн засгийг дэмжих юм хөтөлбөр зарлагдана. Засгийн газраас хэрэг бол одоо их хурл хилцэж байгаа. Тэгэхээр энэ дээр бол орон нутгийн тулгамдаад байгаа. За ялангуяа орон нутгийн бизнесуд бол ажлын байр хадгалах нэлээд сонирхол өндөртэй байгааг бол айгүй сайн ойлголоо. Тэгэхээр энэ ажлын байр хадгалах чиглэлээр бид нар бас цааш нь уламжлая. Бид нар шийдвэр гаргахдаа энийг бас анхаарья гэдэг ийм зүйлийг бас их хурлын гишүүд нь хэлсэн. За мөн юуних завхан гихмичлэн ийм бол яг сайн жишээнүүд бол нэлээд гарсан. За мэдээж бас зарим орон нутгийн хувьд бол бас сонсоод өнгөрөх төдий зүйл бас мэдээж байгаа. За Дорнод аймгийн хувьд бол би бас Дорнод аймгийн хэлмээрийн Дорнод аймгийн хувьд бол аймаг орон нутгийн хувьд бол бас бизнесүүдийг энэ асуудлын судалгааг бол маш таатай хүлээж авч сонссон. За тэгээд орон нутгийнхаа нөгөө арилжааны банкудтай уулзах уулзалтыг нэлээ эрчимжүүлье. Арилжааны банкуд маань бас илүү бизнесүүдэд дэмжсэн энэ үйл ажиллагаа явуулахад бас арилжааны банкуд айгүй чухал нөлөөтэй юм байна гэдэг. Ингээд арилжааны банкудтайгаа хамтарч ажиллах, хамтын ажиллагаагаа бас дөрөнгө ангиуд бол нэлээ үйл ажиллагаа болгоод явуулж байгаа. Ийм сайн жишээнүүд байгаа. За судалгааны үр дүнд бид хамгийн түрүүнд бас Дорногов аймгийг танилцуулсан. Дорногов аймгийн хувьд бол мөн аймгийн засаг дарга удирдлага энтэн бүгдээрээ бас нөгөө солигдсон шинэ удирдлагууд томилогдсон. За тэгээд Дорногов аймаг энэ жилиг бол нөгөө жижиг дунд бизнесийг дэмжих жил болгож зарласан тагаа холбоотойгоор бидний энэ судалгааны бас үндэслээд бүр ингээд нарийвчилсан төлөвлөгөө хамтарч ажиллах юм нарийвчилсан төлөвлөгөөнүүд бас гаргаад ажиллаж байгаа. Ийм бол бас сайн туршлагууд бас бид нар энэ хилцүүлгийн үүднээс болоод гарсан баг. За бас нэг асуулт байгаа нь таны төрөний дурдсан одоо мэдээлэл дутмаг нэгдэж дуу болгоо илэрхийлэх одоо байдал нь хязгаарлагдмал чаддгүй. За бичгийн татвар чадвар дутмаг энэ төргээд асуултуудыг харахаар нэг
шийдэх арга зам нь одоо төрийн бас байгууллага болж нэгдээ өөрсдийнхөө салбар чиглэлийнхээ үрээ нэгдээ гэж байгаа юм. Яг төрийн бас байгууллага болох алхам гэх юм бол яг хуулийн үнэ нөгөө нэг бүртгэл юм байна гэж орох нь байгаа шүү дээ. Илүү яг практик тал дээр яг залуучууд яг энэ бизнес эрхлэгч нар юун дээр анхаарвал зүгээр гэж бодож байгаа. Төрийн бас байгууллага байгуулах. Тийм сэтгэл хөдлөлөөр байгуулсан төрийн бас байгууллагууд аягүй хэд гэдэгтэй бид нар ч гэсэндээ зөндөл олонч төрийн бас байгууллагатай уулзсан явсаар агаад нөгөө нэг хамгийн анх санаачилж хамгийн анх одоо байгуулъя гэсэн санаачилгыг гаргасан үед л нөгөө тамаг тэмдэг нь явж байгаа. Бус нь ингээд сарниад алга болсон байж байгаа тийм. Тэгэхээр бид нар бас ийм одоо явцын донд ийм төрийн бас байгууллага байгуулчихуудыг гэдэгтэй бас бүгдээр санаж авах хэрэгтэй. Ер нь бол одоо тамаг тэмдэг хариуцаж авж байна. Улсын бүртгэл бүртгүүлж яана гэдэг чинь өөрө бүхэл бүтэн нэг субъектийг бий болгож байгаа юм хариуцлагатай үйл ажиллагаа. Тэгэхээр бол бид нар бас энэ дээр айгүй хариуцлагатай хандах хэрэгтэй. За, ер нь аль яг хаа зүгээр мэдээж яг гэж төрийн бас байгууллага байгуулж байгаа юм бэ? Ямар зорилготой юм бэ гэдэг дээр бүгд айгүй сайн нэгдэх хэрэгтэй. За, хоёрдугаарт бол үнэлцүүл айгүй сайн нэгдсэн байх хэрэгтэй гэж би бод тээ. Үнэлцүүл гэдэг манд бид нар ингэж нөгөө яг одоо юу гэдгийг одоо оюутны салбарын дээр жишээ нь ярих юм бол одоо оюутны салбарын нэгдсэн мэрэгжлийн холбоо гэж нэг төрөмс байгуулга байгаа тийм. За, энд бол оюутны том болоо жижиг бүхэл одоо аж ахуй нэгжүүд ихэнх нь ингээд гишүүнчлэлтэй бай, сүлүүд бол идэвхтэй үйл ажиллагаа явуулж байна. За, энэ байгуулгын үнэлцүүл гэдэг ингээд харах юм бол би биендээ маш их сайн заадаг, би эндээ маш их дэмжлэг үзүүлдэг. Одоо том оюутны үйлдвэрүүд нь өөрсдийнхөө туршлагыг жижиг оюутны үйлдвэрүүдтэй айгүй сайн зааж зөвлөдөг. Тэгэхээр нөгөө буцаад нөгөө жижиг оюутны үйлдвэрүүд нь бас энэ төрийн бас байгууллагынхаа үйл ажиллагаанд хамрагдах, бусдтайгаа хамтрах ингэж энэ үйл ажиллагаа нэлээд өдөртэй явагдаж эхэлж байна. За, мөн би биенийгээ өрсөлдөгч гэж харахгүй байх нь бас айгүй нэг салбарын хувьд айгүй чухал байгаа юм. Манай бидний бас нэг жоохон сул тал маань нөгөө нэг салбарын хүмүүс ингээд хамтдаа ингээд нэгдээд асуулын харахаараа би энийг өрсөлдөгч гэж хараад байдаг. Би энээс мэдээлэл нуугаад байдаг тийм. Гэтэл нөгөө салбарын үйл ажиллагаа маань өөрөө сайн байж ич тэр салбарт үйл ажиллагаа явуулж байгаа бизнесүүдийн үйл ажиллагаа сайн байна. Тэгэхээр тэр салбар руу чиглэсэн төрийн бодлого, төрийн тодорхой хэмжээний дэмжлэг санхүүжилт ч гэдэг юм уу, тийм юм хэрвээ танаа одоо салбарынхан хүсчил байгаа бол бид бас нэгдэж нийлэх хэрэгтэй. Үнэлцүүлээ нэгтгэх хэрэгтэй. Би биендээ дэмжих хэрэгтэй. Би энэндээ бас айгүй сайн туслах ийм хэрэгцээ шаардлага зайшгүй гарнаа. Тэгэхээр энэ дээр бас та бүхэн маань айгүй сайн нөгөө үнэлцүүлээ нэгтгэх ийм хэрэгцээ шаардлага бас гардаг. Тэгжээж бас нөгөө төрийн бас байгууллага байгуулах талаар нэлээд сайн ярилцах хэрэгтэй. Тэгээ бас төрийн бас байгууллага чинь заа гэд яг маа бүртгүүлэх материал нь гайгүй л дээ. Харцангуй гарын үсэг зураад нөгөө жишг дүрм аваад бүртгүүл чинь. А гэхдээ тэр нөгөө дүрм дээр чинь одоо танай байгуулгын зорилго чинь юу юм? Тэ үйл ажиллагааны чиглэл нь юу ах юм? Ямар давтамжтайгаар үйл ажиллагаа явуулдаг байхын хинлүү чиглэх юм, зөвхөн гишүүд рүү чиглэх юм уу, гишүүдэд чадварчлуулах юм уу, дээрэс нь төрийн байгууллага, төрийн бодлого шийдвэр салбарынхаа асуудлыг ярьдаг хилдэг байх юм уу, гэх мэтчлэн аюу олон үйл ажиллагааны чиглэлүүд аюу сайн дотроо мэсэ нарийн ярьж тусгах хэрэгтэй. За, тэгээ хамгийн гол юм маань төрийн бас байгууллагууд удирдах зөвлөлийн чадах байгаа. Удирдах зөвлөл аюу сайн уралддаг байх хэрэгтэй, удирдах зөвлөл аюу сайн анчлуулдаг байх хэрэгтэй. Нөгөө анх байгуулъя гэсэн нэг хүндээ найдад орохтгүй байх хэрэгтэй. Тэгэхээр удирдах зөвлөлөө бид нар аягүй сайн анхнаас нь аягүй сайн зөв сонгож удирдах зөвлөлийг ажилуулдаг байх нь түрүүний ярьсан нөгөө засаглал эргэд орж ирж байна тийм. Засаглал аягүй сайтай байх нь бол төрийн бас байгуулгын үйл ажиллагаа аягүй сайн тогтвортой явагдаж чаддаг ийм амжилт байгаа даа. Тэгээд юу гэвэл сайн үйл ажиллагаа явуулж байгаа жишг ийм төрийн бас байгуулгуудаас та бүхэн мань бас суралцах боломжтой байгаа. Бид нар бас энэ уг нь туршлага солилцох ийм аян гэж уг нь хийн гэж төлөвлөсөн байгаа боловч одоо бас л цардхлаас болоод яг хааштай тийм ийм нөгөө биенээсээ суралцах үйл явцыг бас бид нар нэлээд идэвхжүүлэх гэсэн ийм зорилготой үйл ажиллагаа явуулж байгаа. Зээ. Төрийн бас байгууллага гэдэг асуудал яриад за ямар ч бизнес үү нэг дээр төрийн бас байгууллага байгуулчлаа. Тэгхийн тулд үн зүйлээ нэлээд сайн амжилттай тодорхойлох хэрэгтэй байна. Өдөрх зөвлөлөө сайжруулах хэрэгтэй байна. За, тэг бас нэг сонирхож байгаа юм. Яг төрийн бас байгууллага байгуулчихсан эсвэл байгуулад явж байгаа тэр хүмүүс маань хууль эрх зүйн хүрээнд ямар хууль тогтоомжуудыг илүү сайн нарийн харах шаардлагатай гэж таардаг вэ? Яг зохицуулт хуулийн ямар зохицуултууд юм төрийн бас байгууллагууд дээр байдаг вэ? Яг мэдээж төрийн бас байгуулгын тохиолдлын хууль гэж байгаа.
За одоо төрийн бас байгууллагын тухай хууль маань яг өөрчлөлт, бүр шинжилсэн найруулга хийгээд, шинжилсэн найруулгын төсөл нь бол хилцэгдээд явж байгаа. За төрийн бас байгууллагууд заавал энэ хуулийг бас хуулийн төслийг бас олж хараасаа гэж хүсэж байна. За төрийн бас байгууллагын тухай хуулиас гадна нөгөө үйл ажиллагааныхын чиглэлээс хамаарал бас янз янз байна. Ямар чиглэлийн үйл ажиллагаа явуулах юм бэ гэдгээс те. За одоо жишээ нөгөө төрийн бодлого шийдвэрт одоо юу гэдгийг салбарынхаа дуу хоолойг хөрөгдөг болё гэдэг ийм хэрвээ зорилготой байх юм бол тухайн салбарын бодлого тухайн салбарт гарч байгаа хууль тогтоомжууд айгүй чухал. Жишээ нь одоо наад зах нь бид нар алсын хараа 20-50-ыг 50-аас нөгөө өөрийнх нь салбарт хамааралтай зүйлүүдийг бас мэддэг байх хэрэгтэй, хэрэгэлдэг байх хэрэгтэй. За дээрэс нь одоо засгийн газар дандаа 4 жил 5 жилээр засгийн газрын үйл ажиллагааны хөтөлбөр гэж баталж байгаа. Энэ үйл ажиллагааны хөтөлбөрийг бас салбар болгон бас өөр өөрийнх нь салбарт хамааралтай хэсгүүдэд бас мэддэг байх хэрэгтэй. Ойрын 4 жил 5 жил засгийн газар манай одоо салбарт хамааралтай ямар бодлого баримтлж байгаа юм бэ гэдгийг бас бид мэддэг байх хэрэгтэй. За ингээд үүний араас нөгөө мэдээж хууль тогтоомжууд орж ирнэ. За хуулийн хувьд бол мөн төрийн байгууллага албан тушаалтанд үүрэгт гомдол гарах тухай хуулийг бол бас та бүхэн мэдж байгаа. Дээрээс нь мэдээллийн эрх тод байдлын тухай хууль гэж байгаа. За мэдээллийн эрх тод байдлын тухай хууль дээр бол төрийн байгууллагаас аливаа мэдээллийг бол төрийн бас байгууллага авах эрх нь нэлттэй. Энэ мэдээллийг бол төрийн байгууллагаас бид нар 7 өдрийн дотор авна. За дахиад шаардлагатай тохиолдолтын хувьцааг сонгодог ч гэдэг юм уу тийм. Тэгэхээр бид нарт юм нэг төрийн бас байгууллага боломж олгосон төрийн бас байгууллагыг юм нөгөө ажиллах орон зайг нь бий болгосон хууль тогтоомжууд бол Монголд бол баггүй байгаа. Гол нь бид нар нөгөө хэрэглэж үйл ажиллагаандаа дадах ийм л зүйл байгаа болохоос шиг нөгөө хууль тогтоомжууд ингээд нэг юм хаалттайч гэдэг юм уу, төрийн бас байгууллагыг яхан хязгаарлалсан ч гэдэг юм уу. Ийм бол хууль одоо тогтоомжийн хүчлээд бол харьцангуй Монголд бол харьцангуй сайн гэж би бол хувьтай хаардаг. Мэдхгүйг нь л асуудал байгаа гэсэн үг юм шүү дээ. Мэдхгүй хэрэглэх нь бол нэлээд боломж аягүй сайн олгоцсон гэсэн үг. Тийм. За одоо нөгөө нэг за төрийн байгууллага төрийн бас байгууллага ч юм уу эсвэл хувь бизнес эрхлэгч нар нэгдээд өөрийн салбарынхаа хүрээнд нэг холбогдох яам ч юм уу төрийн байгууллага оо бичиг өгөхийн тулд ч гэдэг юм аа тийм нэг шаардлага тавихын тулд яг ямар дэс дараалттай ажиллах энэ нэг практик асуултаа талаас нь тийм тэр талаас нь тушлах байх. Төрөний миний нөгөө бичгээр гаргадаг уу гэдэгт албат байх тийм. Ер нь албал хамгийн түрүүнд эхлээд бид нар хамгийн түрүүнд анхан шатны нэгжтэй хамтсан байх хэрэгтэй байдаг. Анхан шатны нэгж гэж байгаа маа за орон нутгад бол хүнс хөдөө аж ахуй газар мэрэгчлэлтэндээ ч гэдэг юм аа тийм. Тэгэхгүй бид нар юу юу учиргүй улсын хурлын гишүүн гэж явцдаг шүү дээ тий орон нутгаас сонгогдсон их хурлын гишүүн хаана нэг гэл тэгээ авчдаг. Тэгэхээр тэр хүн болвол ерөөсөө тэнд бол ямар ч тэр шийдэл төр бол бас учиргүй шууд бол нөрлөө байхгүй. Тэр хамгийн дөрөнд анхан шатны нэгжтэй бид нар хандах хэрэгтэй. Бас мэдээж тухайн асуулаасаа мэднэлээ хамаарна. Тухайн асуулыг шийдвэрлэх эрх бүхий хамгийн анхан шатны нэгжтэй хандна. Анхан шатны нэгж буюу тухайн мэрэгчлэлтэн хэрвээ шийдэх боломжгүй мэрэгчлэлтэн ний их хэмжээнээс хитэрсэн гэж хэрвээ тухайн мэрэгчлэлтэн үзэх юм бол тухайн мэрэгчлэлтэн маань өөрөө дараагийн шатанда бас таны хүсэлтийг уламжлах шилжүүлж болдог шилжүүлнэ. За ингээд дээд шатныхаа байгууллагад шилжүүлнэ. Ингээд дээд шатны байгууллага нь таны хүсэлтийг хүлээж аваад шийдэх боломжтой эсгээ 30 хоногийн дотор шийдэх, шийдэх боломжгүй тохиолдолд татгалцсан хариугаа өгнө. Гэхдээ татгалцсан тохиолдолд таны хаана хандах ёстой вэ гэдгийг ч бас болж игэл заасан байдгийг шаарддаг. Ингээд заагаад өгдөг. Таны одоо энэ асуудал бол агентлогийн шийдэх асуудал байна. Эсвэл яамны шийдэх асуудал байна. Эсвэл бүр магадгүй засгийн газрын төхөний шийдэх асуудал байна. Эсвэл засгийн газраас нэгэнд ийм дүрм журам гарсан учраас бид нар энэ дүрм журмын хүрээнд таны асуудлыг ингэж шийдлээч гэдэг юм уу? Ийм хариу өгдөг. За бас одоо зарим тохиолдолд одоо бидний нөгөө нэг хүсэж байгаа зүйл маань дүрм журмаас багцсан юм бас бид нэлээд хүсгэлтэй. Бизнес нөгөө дүрм журмаа нэгэн цогцолцсон байж итэл нөгөө дүрм журмаас чинь давсан. Одоо яг нөгөө 3% хүүтэй одоо сошиаллар л авж байгаа миний мэдээлэл шүү дээ. Тэг ингээд эзэмдээ хүрэхгүй байнаач гэдэг юм уу. Эсвэл яг ингээд хитэрхи одоо шаардлага өндөр байнаач гэдэг юм ийм асуулт нэлээ яриад байна л та тий. Тэгэхээр яг үнэхээр та яг одоо ямар шаардлагыг хангасан чинь танд ямар шаардлага хангахгүй байгаа юм бэ гэж танд хариу өгсөн бий гэдэг чийг ойлгохгүй. Шаардлага өндөр гэж хэлэхнийг өөр тий. А гэтэл одоо юу гэвэл барьцаа хөрөнгө маань хүрсэнгүй ээ ч гэдэг юм уу. Орлого маань хүрсэнгүй байж гэдэг юм уу. Эсвэл
нөгөө зээл аваад буцааж эргэн төлөлтийн графикийг гарсан чинь таны бизнесийн нөгөө төсөл чинь өөрөө бас хангалтгүй байсан байж болно гэх мэтчилэн ийм нөгөө тодорхой асуудлуудыг бид нараа сайн ярих хэрэгтэй. Тэгэхгүй ингээд нөгөө бүгдийн ингэж нөгөө нэг хэд шаардлага өндөр байна гэдэг үгийн ард ингэж бүгдийн ингэж байна. Тий, ерөнхийдөө ерөөсөө болохгүй. Тэгэхэр чи эргээд нөгөө шийдвэр гаргах хэснээр чи мэдэхгүй байхгүй юу? Нөгөө шийдвэр гаргаж байгаа хүмүүс чинь бас тэд нар чинь хүн штэ тэр шийдвэрийг чинь бас магадгүй залруулах гэж оролдоно те тэгэхээр яг яаж залруулах юм гэхээр бид нар ерөөсө шийдэл санал болгохгүй байхгүй басхыг багсах нь хэрэг яг аль басхаа багсах гэх юм чи айгүй олон шаардлага байгаа те гэх мэтчлэн ийм нөгөө нэг асуудлуудтай айгүй сайн юм нөгөө маш тодорхой айгүй сайн тодорхой тавьдаг байх хэрэгтэй байгаад байгаа гэсэн. Яа зэн. За ерөнхийдөө манай баасан жаргал зохицуулагч юм байна. Ярилцах цаг ер нь дөрчих шиг байна. За тэгээд яг танаа одоо манай бэйс хөтөлбөрт төримс байгаа одоо нэг төримс байгуулах хамрагдъя гэвэл тавигдах шаардлага шалгуур юм байгаа юу гэж асуусан. А байхгүй ямар нэгэн тийм шаардлага шалгуур байхгүй. Яг нь боожгүй жижиг дунд бизнес рүү чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг байх төримс байгуулгуудтай бид нар хамтарч ажиллана. Тэдрийг чадварчулна. Манай хөтөлбөрийн маань зорилго маань өөрөө тийм тий бизнесийн доктортой хөгжлөлийг сайжруулах хил тоо дэдлэг нэмэгдүүлэхэд чиглэсэн юм. Хөтөлбөр байгаа. Тэгэхээр нөгөө бизнес өдрөө чиглэсэн үйл ажиллагаа явуулдаг энэ төрөмс байгуулга байх юм бол өөр ямар ч шаардлага байхгүй. Хамтарч ажиллахад билээ гэсэн үг. Тэгэхээр манай хөтөлбөрийн танилцуулга өөр бусад нөх холбоо арих мэдээллийг манай page best гэдэг page-нээс аваад мэдээлэл аваад бид нартай холбогдох боломжтой шүү. За. За баасан жаргал зохицуулагчтай баярлалаа. За бидэд жижиг дунд бизнес эрхлэгч нар тулгардаг асуудлууд за тэгээд тэрэн дээр өнцлээд тэр асуудлуудыг шийдэхийн тулд төрийнс байгууллага байгуулах, төрийнс байгууллага байгуулах, төрийн байгууллагуудтай эрхээ яаж хамтарч ажиллах талаарх практик кейс туршилтуудыг хуваалцлаа. Та бүхэн илүү дэлгэрэнгүй мэдээллүүдийг авахыг хүсвэл манай хөтөлбөртэй холбогдорой. За тэгээд мөн асуух, тодруулах зүйлүүд байвал асуугаарай. Тэгээд манай амар мэнд зохицуулагчийн илтгэлийн дараагаар хэдүүлээ асуулт хариултын цагаа эхлүүлээд ярилцах болно. За манай дараагийн сэдэв бодвол компани цэцгэлийн тухай ойлголт гэдэг сэдвээр бэйс хөтөлбөрийн засаглалын зохицуулагч Амар Мэнд та бүхэнтэй мэдээлэл уулзах болно. За сайн байна уу? Та бүхэндээ өдрийн мэндийг хүргье. За тэгээд нэг цагийг үр дүндээ өнгөрүүлэх юм төлөө цаая. Өнөөдрийн миний ярих гол зүйл юу вэ гэхээр өрөө төслийн танилцуулган дээр мань хэлсэн бах бэйс хөтөлбөрийн одоо зорилтын нэг нь бол жижиг дунд бизнесүүдийн компани засаглалыг сайжруулах гэсэн юм зорилт байгаа. Тэгээд жижиг дунд бизнесүүд гэдэг маань үндсэндээ Монголд бол баг нийт бизнесийн 99% шаху байдаг юм хүмүүс байгаа. А тэгсэн мөртлөөс энэ хүмүүс маань үл компани засаглал гэдэг юмыг бол төдийл анзаардаг. Гэтэл бүгдээрээ үл компанитай байж гэдэг. За тэгээд яг энэ сэдвийн хүрээнд ер нь бол бид нар эхлээд юу ярьдаг вэ гэхээр эхлээд бол компани засаглал гэж юу вэ гэсэн үндсэн ойлголтыг заавал ярьдаг. Дараа нь бол компани засаглалыг ер нь яаж бий болгодог вэ гэдэг зүйлийг ярьдаг. Тэгээд ер нь бол гол цоо төлөхөө бидний их ойлгохыг хүсдэг зүйл юм байх. Компани зэрэг яагаад хэрэгтэй вэ гэдэг зүйлийг бид ярих хэрэгтэй. Учир нь бол компани зэрэг нь ингээд заавал бас шаарддаг зүйл их багтай. Тухайн өөрөө хийж болно, сайжруулж болно. А тэгтээ сайжруулахгүй байж бас болно. Өөрөөр хэлбэл хуулиар энэ төр бас нэг айхтар шахан шаардсан юм бас баг байдаг. А зарим залтууд нь яг хуулиар шаарддаг. Тэнгүүд хүмүүс маань ингээд ерөнхийдөө анзаахгүй явсараа нэг мэтгэд нөгөө томоохон эрсдлүүд гарч ирдэг. Нэг мэтгэд компани өгч өгөө байран дээр байж байгаа гэдэг ийм юм гарч ирээд байгаа юм аа. За тэгээд юуны өмнө компани гэж юу вэ гэдэг дэрвэл миний бодоход бол компани гэдэг нь нэг хүмүүсийн одоо хооронд нь холбож байгаа бүтэц зохион байгуулалт юм аа. За тэгээд тэр хүмүүсийн бол магадгүй нэг юм хоёр бүлэг хүмүүс байна гэж үзэж болох юм. Нэг нь бол тухайн компани одоо хөдөө эзэмшигчд ийзэд чиний нэг нь бол тэр компани ажилтнууд гэж болдог. Тэгээд эдгээр хүмүүсийн хооронд нь бол тодорхой дүрм журмаар холбоод бүтэц зохион байгуулалт үүсэж байгаа. Тэр нь бол Монгол улсын компани тухай хуулиар зөвшөөрөгдөж явчихж байгаа маа. За тэгэнгүүт зарим компаниуд ингээд хэдийгээр бүтэц зохион байгуулалт үүсгэсэн ч гэсэн бол яг нэг үүрэг нь бол баг чирэгсэн шиг тийм үүдтэй гэдэг. Өөрөөр хэлбэл эзэн өөрөө гартаа бариад гараар хөдөлж явахгүй бол хөдөлтөхгүй тийм компаниуд байдаг. Монголын ихэнх компаниуд ийм байна. За ингээд ажилхан бол ингээд хэсэг хувьцаа эзэмшигчдийн хэсэг ажилтнуудыг бүтэц зохион байгуулалтаар холбоод компани бий болгосон мөртлөөс зарим компаниуд бүр юм бөмбөрийн машин шиг болсон компани. Өөрөлд эзэн өөрөө заавал тэр компанийг сахиад эзэн өөрөө заавал тэр компанийг хартаа бариад гараасаа хөдлөөд байх шаардлага байхгүй. Тэр компани өөрөө мөнгө хөлтөрлөд эзэнтэй өгч идэг юм бөмбөрийн машин болж хувцсан байдаг.
Тэгэхээр энэ хоёр компани хооронд ер нь яагаад ийм ялгаа үүсч байгаа юм бэ? Тэгэхээр энэ бол өнөөдөр бидний ярих хэсэг компани засаглал гэдэг зүйл яригдчихж байгаа. За уг нь бол компанигийн яг хуулийн тодорхойлолт нь бол хувьцаа эзэмшигчтэй уулсан хөрөнгө нь тодорхой тооны хувьцаанд хуваагддаг. Өөрийн тусгайлсан эд хөрөнгөтэй үндсэн зорилго нь ашигын төлөө хуулийн этгээд хэлнэ гэж. За тэгвэл компани засаглал гэж юу гэдэг юм бэ гэнгүүт аливаа байгууллагад хэрхэн удирдах засаглаж байгаа вэ гэдгийг харуулдаг тэр бичиг барин дүрм журм тэр юм л компани засаглалаа гэж хэлж болж байгаа юм. За тэгэнгүүт компани засаглал нь одоо сайн эсвэл муу гэдгээс хамаараад тухайн компани бол компаниуд бол хоорондоо ингээ ялгаатай болж эхэлж байгаа. Уг нь бол яг ингээд Монгол улсын хуулийн дээрх тодорхойлолтоор эсвэл захирлынх нь халаас нь байгаа тамгаар нь ингээ харах юм бол компаниуд бүгд л адилхан компани биш үү? Тэгсэн мөртлөөс зарим нь бол илүү ашигтай ажилладаг, зарим нь илүү хурдан томрдог, зарим нь илүү хүчтэй байдаг. Зарим нь болохоор л ингээ байрн дээрээ 30 жил 40 жил болцсон байдаг юм байх. Тэгээ энэ ялгаа нь юунаас болоод байна вэ гэхээр энэ засаглалаас болж байна гэж үзэж байна. Тэгээ тэр ялгааг маш тод харуулж болохоор нэг юм зүйл би зүгээр тээврийн хэрэгсэлтэй нэг компаниг зөвлөх юм бол зарим хүний компаниуд юм морин тэрэг шиг компани байна. Зарим хүний компаниуд өөрөө өөрийгөө удирдах явдаг автомат жолдлахтай машин шиг юм компани байна гэж хэлж байгаа. За морин тэрэг шиг компани гэдэг нь юу вэ гэхээр эзэн нь өөрөө морин тэрэгэн дээрээ суугаад жологийн хоёр талаас нь татаад араас нь ташуурдаж байхгүй бол ерөөсөө явдаг. Хэрвээ эзэн буугаа явчих юм бол энэ морь өөрөө тухтай зүрүүгөө ингээд зулраад алга болчихно. Тэр ихс үүгээ гүйцэтгэх болчихно гэсэн ийм асуудал байна. А нөгөөх нь автомат жолоодлохтой машин хэрвээ байх юм бол очих газраа хилцэн байхад бол тэгээд тэр хооронд эзэн заавал тэр жолоотой нөцөлтөөд байх шаардлага байхгүй. Очих стыг газар аваач өгчдөг юм уу те. Ийм байга. Тэгэхээр өнөөдөр манай ихэнх компани захирлууд бол компанида өөрөө бараг зарим нь бол морь болоод зүтгэж байна. Зарим нь өөрөө бол морин төрөний жолооч болоод зүтгэж байна. Ийм байдлаар авчаа. Тэгэхээр яаж ийм байдлаас салах вэ? Яаж компани одоо бие даасан мөнгөний машин болгож хөвөрөх вэ? Яаж компани автомат жолоодлохтой машин болгож хөвөрөх вэ гэвэл энэ компани засаглал гэдэг ойлголтыг бол судлах хэрэгтэй. Компани тухай хуулиа бас судлах хэрэгтэй болчихно аа. За тэгэхээр компани засаглалын энэ хэрэгтийн ойлголт одоо дүрм журмууд энэ зарчмуудын хэрэгцээ шаардлага ер нь хаана хэзээ анх одоо гарч ирсэн бэ гэхээр яг ингээд цаасан дээр бичигдсэн баталгаачсан эдийн засгийн түүх юмнаар бол 1602 онд одоо анхны хувьцаат компани байгуулагдсанаар эхэлдэг гэж үздэг. 1602 онд Голландод анхны хувьцаат компани байгуулагдаад олон нийтээс одоо маш их хөрөнгө цуглууллаа. Тэргүүрээ далайн худалдааны бизнес эрхэлсэн. Тэгвэл эндээс авахуулаад энэ их мөнгийг бол нэг хүнээс биш нэгэн гэдэг хүнээс цуглуулж таарна. Тэр олон хүнээс их мөнгө цуглуулад бизнес ингүүд мөнгөө тухайн мөнгө өгсөн хүмүүс нь тухайн компаниас бол нээлттэй хэл тод байхыг, шудраг байхыг, тайлгнахыг өөрийнх нь өмнө одоо үүрэг хариуцлага яаж хүлээж авах вэ гэдгийг баталгааж өгсөн тийм бичиг баримттай дүрм журмтойх юм шаардж эхэлсэн байна. Ингээд бол компани зөвлөлийн зарчим одоо үндсэн одоо яригддаг зарчмуудын үүсэл хэрэгцээ шаардлага нь гарчээ. За тэгээд яг өнөөдөр ингээд хэрвээ таа бүхэн компани зөвлөл гэж юу байдгийг юм бэ гэдэг ингээд хайгаа үзэх юм бол үндсэн юм гурван бүлэг этгээдийн хоорондын одоо харилцаа гурван бүлэг этгээдийн хоорондын холбоо харилцаа илэрхийлсэн дүрм журм тохиолцоо хэлнэ гэж. За ингээд компани зөвлөл бол хамгийн гол этгээд бол компани хувьцаа эзэмшигч үе эзэн байдаг. За таа бүхэн бол бүгдээрээ компани хувьцаа эзэмшигч байх хэрэгтэй. За тэгээд одоо саяны тэр маш олон хүнээс хөрөнгө цуглуулсан компани хувьд бол тэр 6.5 сая алтан зоосыг бол 6 хүнээс цуглуулах нь тодорхой. 600 хүнээс цуглуулах нь тодорхой. Магадгүй бараг 60,000 хүнээс цуглуулсан байж таарна. Тэгээд тэр олон хүн бол компаниа ингээд бүгдээрээ удирдан, бүгдээрээ компанид ажиллана гэсэн боломж байхгүй болж таарч байгаа. Компанид хэрэгтэй хөрөнгөийг тэр хүмүүс нийлээд гаргачихж байгаа. Тэнгүүд компанид хэрэгтэй хөрөнгөийг нийлж гаргасан хүмүүс өөрснийхөө дундаас тухайн компанийг одоо чиглүүлэх удирдах үүрэгтэй төлөөлөл удирдах зөвлөл гэдэг юм байгуулаад тэр төлөөлөл удирдах зөвлөл нь тухайн компанийг яг одоо удирдах хэрэгтэй. Яг тэр одоо хөлөг онгоцыг жолоодох хэрэгтэй. Хөлгийн ахмадыг ингээд томилдог. Боёо тэрнийг гүйцэтгэх захирал байдаг. Ийм тогтолцоог бол үүсгэсэн байна. Манай улсын компани тухай хуульч гэсэн ер нь яг энэ тогтолцоог бол одоо хуульчилж өгсөн байгаа. Хүмүүс одоо Монгол улсад компани эзэмшиж байгаа хүн болгон өөрийнхөө компанидэр төлөөлөл удирдах зөвлөл гэж байлгах боломжтой. Төлөөлөл удирдах зөвлөл нь цаашаа гүйцэтгэх захирал гэж томилох боломжтой. Ийм байгаа. За тэгэхээр энэ юу нэр ямар үүрэгтэй ямар очилттай зүйл байдгийг вэ гэхээр
компаний хөзөө эзэмшигчд нь өөрснөө туузыг томлоод төлөөлөл өдөртөх зөвлөлийн цаашаа үс сахирлаа томлоод тэгээ энэ гурван бүлэг этгээдийн хоорондын харилцааг зохицуулж байгаа тэр дүрм журмуудыг бол компаний засаглалын одоо бичиг баримтууд компаний засаглалын одоо ойлголт онолт гэдэг бүх юм тамааруулж үздэг. Тэгэхээр энэ гурван хүний одоо анхулсан энэ тойрог юм бол компаний засаглалын тойрог аа гэж ярьж болж байна. За энэ дотор юу байдг вэ гэхээр үл компаний дүрм байдаг. Тэгээд компаний хөзөө эзэмшигчдийн хурлын журм гэдэг тоологдох журмууд байна. Төлөөлөл өдөрт зүйл гэж байх юм бол тэрнтэй холбоотой юм одоо маш олон төрлийн журмууд байна. Гүйс захирал гэж байх нь гүйс захиралтай холбоотой ингээ бүх төрлийн журмууд байдаг аа. Тэгээ энэ одоо олон төрлийн дүрм журмуудаар бол компанийн одоо гүйс захирал хэн байх вэ гэдэг шийдэгдэх хүртэл тэр бүх харилцаа. Компанид хэн хөрөнгө оруулах вэ? Компанийн гүйс захирлыг хэн хянах вэ гэдэг энэ бүх холбоо харилцаа бол шийдэгддэг. За тэгээ нэгэд гүйс захирал томлогдох юм бол тэр хүн бол байгууллага дотроо юм бол одоо 1-р гараа өсгөх 6 тамгаан дараад байгууллага дотроо бол дэд ирэх мэдлийг хэлнэ. Тэгээ тэр хүмүүс юу их гэхэл компани дотроо хэдэн хүн ажиллах уу, тэр хүмүүс ямар цалин тавих уу, тэр компаний хөрөнгийг яг юунд зарцуулах уу гэдэг бүх зүйлээ шийддэг юм байгаа. За өнөөдөр бол Монгол улсад дүүл ажиллагаа явуулж байгаа ихэнх жижигрэнд бизнесүүд бол эзэн нь өөрөө энэ хөлцөө эзэмшигч нь өөрөө төлөөлөл өдөртөх зөвлөлийг томлохгүйгээр шууд өөрийгөө гүйс захирлаар томлцоод ингээд өөрөө магадгүй энэ одоо ягтлангаа хийгээд өөрөө магадгүй өдөр тутмын ажиллаад өөрөө магадгүй маркетинг борлуулалтаа хийгээд ингээд явж байгаа. Тэнгүүтэл бид нар энэ компани зэглийн бүтэц юм уу гэдэг нь нэг анзаардгүй байх нэ. Гэхдээ бол хөгжлийнхаа шатаас хамаарууд бол Монголд бол бас нэлээд бизнесүүд бол зайлшгүй одоо магадгүй гүйс захирал томтохоор хэмжээнд зарим нь бол магадгүй төлөөлөл өдөртөх зөвлөлт томлохоор хэмжээнд ирсэн байгаа. Гэвч харамсалтай нь ийм одоо тогтолцоо ийм дүрм журм тэгээд хин нэг хүний өөрийнхөө хүмүүс гүйс захирлаар томлоод ажилуулж болдог. Ажилуулахын тулд ингээд тэр хүний хянах чиглүүлэх юм дүрм журмууд байдаг гэдгийг одоо мэдгүйсэн болоод бид нар бол одоо бүх ажилдаа өөрөө зүтгэсээр байгаа. Үндсэндээ ядарсан төөлдсөн тийм захирлуудтай байл юу бас нэлээд таардж байсан. За тэгээд энэ компани зөвлөл ер нь ямар одоо зорилготой зүйл гэдэг вэ гэхээр энэ компани байгуулахад шаардлагатай тэр хөрөнгийг одоо бүрдүүлсэн хүмүүс нь тухайн тэр хөрөнгөөр юу хийх вэ гэдэг ерөнхий чиглэлээр тогтоож өгөөд тэгээ яг тэр ажлыг гүйцэтгэх одоо хүнийг томилоод эргээ тэр хүнийг хянах ийм боломж олцсон байд олгодог. Хөрөнгөөр мөнгөтэй хүн заавал тэр бизнесээ хийж одоо өдөр тутмын ажиллахгүй байж болдог. Өдөр тутмын тэр бизнесийг удирдах ажлыг маш сайн хийдэг хүн бол өөрөө заавал мөнгөтэй байх шаардлагагүй. Компани удирдах тэрнийхөө төлөө бас өндөр цалин шигэн тодорхойг аваад явж болдог. Ийм тогтолцоог л хийж өгсөн байдаг. Энэгээр юм бол хөрөнгө мөнгөтэй хүмүүс бол өөрөө заавал одоо сайн бизнесмен, одоо сайн гүйцэтгэх захирал байхаа л үгүй. Сайн гүйцэтгэх захирал хэрвээ байх юм бол өөрөө заавал бас их мөнгөтэй байх шаардлагагүй. Энэ хоёр нь нийлээд асар том компаниг асар их хөрөнгөийг бол ингэж үүсгэх боломж олцсоо бол бүрдүүлсэн ийм одоо тогтолцоо дүрм журмын компани зэглэлийн тогтолцоо дүрм журам зарчмууд гэж бол яриад байгаа маа. За тэгээ энийг би бас нэг арай нэг өөр байдлаар маш энгийн байдлаар нэг ярих гэж үздэг. Тэр нь юу вэ гэхээр бол ер нь ингээд та ингээд компанитай хүн байгаа гэж бодъё тий. Монголд бол одоо 94,000 идэвхтэй үйл ажиллагаа явуулж байгаа хүн гэж байгаа. Тэрний 70,000 компаниуд байгаа. Тэгээд та бол одоо ямар нэг компанитай компани эзэн хүн байна. За тэгээд компани эзний хувьд бол компанийг удирдах одоо та бүхний одоогийн мэдж байгаа цорын ганц арга нь бол өөрөө ингээд хамгаан дараа гарын үсгийн зугаал өөр ажилтнуудаа захираал ингээл явдаг нэг арга байгаа. Гэтэл үл энэ компани тухай Монгол улсын хуулиар бол танд компани удирдах 3 юм боломжтой арга байдгийг. Нэг нь бол та таны яг одоогийн хэрэгжүүлж байгаа гүйс захирлаа хийгээд тамга дараа гарын үсгийн зураад ажилтнуудаа захираад ингээд өөрөө одоо алын шугамд ажилтдаг ийм арга. Өөрөө бизнесээс өдөр чалдаж чаддгүй, хоног чалдаж чаддгүй тийм 7 хоногч бизнес орхиж чаддгүй нэг ийм арга байна. Гүйс захирал. За дараа нь бол төлөөлөл удирдах зөвлөлийн гишүүн байдлаар тухайн компани дээр юм бол төлөөлөл өдөрт зөвлөлд гэж бий болгоод тэрнийхээ хурлаар гүйс захирал томлоод гүйс захирлаа хэрсэн ажиллаж байгааг нь одоо удирдлагаа нэг шалгаад хянаад чиглүүлээд ингэе явдаг. Компани дээр удирдлагаа нэг удаа очих байдлаар компани удирдчруулдаг нэг арга байна. Нөгөөх нь бол хувьцаа эзэмшигчдийн хурал гэж байгуулад тэрэндээ өөрөө оролцоод тэндээсээ төлөөлөл өдөрт зөвлөл сонгоод төлөөлөл өдөрт зөвлөлийнхөө ажлыг жилдээ нэг шалгачаад жилдээ нэг удаа компани дээр үзэгдэх байдлаар компанийг удирддаг. Ийм бас арга байна. За тэгээд өнөөдөр бол та бүхэн бүгдээрээ тамаг хатгсан гүйс захирал байгаа. Тэгээд та бүхэн бол зурагтын удирдлагын зүйлийг мэдэх байх. Тэгээд зурагтын удирдлагтай төстэй байдлаар би энэ компаний гүйс захирал юу ямар одоо удирдлага барьд юм бэ гэдгийг нь ярих гэж үзье.
За тэгээ компани гүйс захирал нь компани тухай хуулийн 83-8-аар төлөөлөлт удирдах зөвлөлөөс олгосон эрх хэмжээний хүрээнд хилцэг хийх, гэрээ байгуулах компанийг төлөөлөх төлөвчлөлгүйгээр үйл ажиллагаа явуулдаг ийм хүн хэлнэ гэж байна. Тэгээ энэ хүнд ямар одоо төвчтэй, ямар удирдлага байдаг байх хэрэг ингээд компани дотор байгаа тэр бүх хүмүүс юм бол хүмүүсийг захиран захирах удирдах хэрэгтэй, компанийг бүх хөрөнгийг захиран зарцуулах хэрэгтэй. Ийм хүн байгаа. Тэгээд энэ хүний мэдлэлтэл хилцэл хийх гэрээ байгуулах юм ирэх байгаа юм компанийг төлөөлөөд хилцэл хийх гэрээ байгуулах тэрэн дээр хамаг дарах. Тэгээд хилцэл хийх гэдэгт нь ингээд хөдөлмөрийн гэрээнээс ахуулаад хөрөнгө оруулалт авах, мөнгө зарцуулах бүх төрлийн гэрээ хилцэлд орчиж байгаа. Тэгээд энэ хүн энэ эрхээ хэрэгжүүлэхийн тулд санхүүгийн газар гэж байгуулдаг юм уу? Тэрэн дотор нь ЕБО авдаг тийм маркетингийн газар гэж байдаг. Тэрэн дотор маркетингийн ажилтан борлуулалт ажилтан авдаг. Үйл төртэй ажилтнууд авдаг. За тэгээд доктор танилт ажилтнуудтай. За тэгээд эрсдлийн чиглэлээр төлөвлөгөө гаргадаг, хэрэгжүүлдэг. Ийм зүйлийг үл хийдэг. Ийм байна. Тэгээд энэ компани одоо гүйцэтгэх захирлын удирдлага бол бас нэлээд хүчтэй удирдлага шиг санагдаж байгаа юм байна тийм. Өөрөөр компани төлөвлөлт гэрээ хэлцэл байгуулдаг, хүнийг халддаг, хөрөнгөний захирам зарцуулдаг, мөнгөийг өргөдөг тийм, мөнгөийг олдог ийм. Тэгээд хамгийн сайн үздэгээр нь тамга тартар гарыг сахиулдаг тийм. За ийм нэг одоо нэлээд хүчтэй их мэдлэлтэй ийм удирдлага бол байж байна. Энэ компани гүйцэтгэх захирлын удирдлага гэж юм байна гэж тийм. Та бүхэн бол өнөөдөр тэгээд энэ удирдлагыг бүгд багтахсан хүмүүс байна. Компани удирддаг уу тийм одоо шууд удирддаг тийм одоо компани эзэн бол Монголд их ховор байдаг таа. За тэгвэл энэ бүс захирлын удирдлагыг маань шууд одоо ажиллахгүй болгох их бүхий ийм одоо заалтууд компани тухайн хуулийн дээр байдаг. Бүс захирлын бүрэн эрх дуусгах болох юм хоёр нөхцөлийг зааж өгсөн байдаг. Бүс удирдлагын бүрэн эрхийн зогсоох шийдвэрийг бол төлөөлөл удирдах зөвлөл гэж байхгүй бол хөдөө зөвшөлтийн хурал хэдийд ч одоо зогсоох хэрэгтэй гэж өөрөлд компани гүйс захирал гэдэг юм мундаг их мэдлэлтэй мундаг удирдлага барьсан хүн явж исэн чинь тэр хүний удирдлагыг бол хизээ чамаагүй шууд ингээ бүрэн ажиллагаагүй болох их хэмэл компани тухай хууль дээр хувьцаа эзэмшигчдэд байдаг. Хувьцаа эзэмшигчдийн хуралд байдаг. За дээрэс нь бас компани гүйс захирлын удирдлага ажиллахгүй болдог бас нэг одоо зарчим нь юу вэ гэхээр хувьцаа эзэмшигчдийн хурлыг санхүүгийн жил дууснаас 4 сарын дотор ингээ тухайн компани одоо гүйцэтгэх захирлыг явж байгаа хүн хувьцаа эзэмшигчдийн хурлыг зарлах ёстой. Хэрвээ зарлахгүй бол бүрэн эрх нь бас дуусгар болдог ийм нэг заалт байгаа. Тэгэхээр санхүүгийн жил дууссан 4 сарын дотор гэж одоо ингээд та хин нэгний компанийнхаа захирлаар томилоод ингээд орхицсан байлаа ч гэсэн тэр хүн ч нь жилийн эхний 4 сарын дотор заавал одоо компани тухай хуулиараа таныг одоо дуудаж танд одоо тайлбар тавих хэрэгтэй. Тэгэхгүй л одоо тэр хүний бүх эрх нь өчнгөө болдог гэдэг ийм заалт нь орооч гэсэн юм байгаа. Тэгэхээр бол компани одоо хөс захирлын удирдлага бол бас ийм амар туйлын одоо хүчтэй удирдлага бас биш байх нэ. Ингээд унтарчдаг ажиллахаа байждаг юм хоёр тохиолдолтой байдаг байна. За тэгээд гүйцэтгэх удирдлагатай холбоотой ингээд компани тухай хуулийн заалтууд бол тавих нь ороод үзэж болно компани тухай хуулиас. За тэгвэл дараа нь бол компаниг удирдахад өөр нэг удирдлага байж үлдэх. Тэр нь бол одоо төлөөлөл удирдах зөвлөлийн удирдлага байдаг. За ингээд та хэрвээ өөрөө төлөөлөл удирдах зөвлөл гэж байгуулаад тэрийг ашиглаад компани удирдах юм бол төлөөлөл удирдах зөвлөлийн удирдлагын дээр нь ямар ямар одоо төвчлөр байж болох байх гэхлээр компани үйл ажиллагааны үндсэн чиглэлийг тогтоох, тэгээд тухайн компани юу хийх, яах ёстой вэ тогтоох. Тэгээд гүйс захирлыг сонгох, өөрчлөх, халах гэсэн үг шүү дээ. Халах солих бүрэн эрх. За тэгээд компанид одоо аудитын шалгалт, санхүүгийн тайлбарын бүрэн бүтэн шалгалт хийх бүрэн дүүрэн эрх мэт компани эрсдлийн хороо тэгээд компани захирлын болоод одоо компанитай холбоо хамаарлт бүх хүмүүсийн цалин хөлсөн дэд доо хэмжээ тогтоох гэх мэт. Эсвэл тухайн захирлын одоо зарцуулах хөрөнгөний хэмжээ, мөнгөний дээд хэмжээг тогтоох, доод хэмжээг тогтоох гэж ийм их мэдлүүд төлөөлөл удирдах зөвлөлд байгаа маа. Цангаа төлөөлөл удирдах зөвлөлийн бүрэн эрхийн тухай ингээд компани тухай хууль дээр маш их заалтууд байгаа тэрийг бас харж байна. За дараа нь бол компаниг удирддаг өөр бас нэг удирдлага байдаг. Тэр үл одоо хувьцаа эзэмшигчийн удирдлага. Энэ бол одоо компани гэдээ байх юм бол тэр компани дотор дээд эрх мэдлэлтэй хамгийн хүчтэй удирдлага байгаа. За энэ бол хоёр төрөл байж болдог. Нэг нь бол шууд гүйцэтгэх захирлыг одоо томилдог. Өөрөөр тууз гэж байхгүй, шууд гүйцэтгэх захирлаа томилоод компанийг одоо татан буулгах хэрэгтэй, компаний дүрмийг одоо өөрчлөх хэрэгтэй, тэгээд компаний захирлыг томилох хариуцлага тооцох хэрэгтэй. Компаний бүх тайлан баланс одоо орлого зарлал бүх юмтай танилцах хэрэгтэй. Компанид аудит хийлгэх, аудитын дүгнэлтийг танилцах хэрэгтэй. Ийм одоо удирдлага байгаа. Нөгөөх нь бол хэрвээ төлөөлөл удирдах зөвлөлтэй байх юм бол одоо хувьцаа эзэмшигчдийн эрх хөл төлөөлөл удирдах зөвлөлийг томилоод ингээд болдог. А төлөөлөл удирдах зөвлөл гэж байхгүй хувьцаа эзэмшигчдийн эрх хөл гүйс захирлыг томилоод болдог.
За ингээд Монголын ихэнх компаниуд магадгүй одоо манай жижиг юм бизнес эрхлэгчдүүд юм нэг гэсэн дугаартай удирдлагыг ашигладаг. Тэрний үүрэг гэхээр бол хүс цахирлыг томлох хариуцлага тооцох эрхээ ашиглаад хүс цахирлыг томлцсон явж байгаа. Эсвэл өөрийгөө хүс цахирлаар ингээд өөрөө ганцаараа хэрэг байх юм бол бүр ингээд ганцаараа компаниа одоо төлөв хэрэгтэй байдаг учраас шууд компани төлөвлөд явж байгаа юм байгаа. За тэгэхээр ингээд та бүхнийг бол бас компанийг удирдах юм одоо гурван ийм өөр арга байдаг аа. Хөдөлгөөний шилжилтийн хувьд одоо компанийг удирдах юм бол төлөвлөлийн удирдах зөвлөлийн гишүүний хувьд даргын хувьд удирдах юм бол за тэгээд хүс цахирлын хувьд удирдах юм бол энэ гурван өөр хөдөлбөрөөс аль нь ч бас ашиглаж болно аа. Тэгээд одоо заавал ашиглаж байгаа хөдөлбөр ч юм уу бас заавал байх хэрэгсэн шүү. Өөртөө илүү цаг зав гаргахыг, компаниа илүү одоо хүчтэй болгохыг гэх юм бол дараагийн хөдөлбөрөөс бодож үзээрэй гэж хэлэх байна. За ингээд энэ хөдөлгөөс юм шигтэй хөдөлгөөний бүр ирэх байгаа. Энэ компани дотор бол дээд ирэх мэдлийг эдэлдэг. Ийм одоо сэбэгт байгаа. Хөдөлгөөс юм шигтэй хөдөлгөөний хөдөлгөөс юм шиг чинь өөрөө л. За тэгээд энэ компани засаглал гэдэг ийм зарчмууд, дүрм журмууд, компани тухай хуулиар олгосон ийм боломжууд, төлөөлөл өдрөх зөвлөлийг байгуулах, төлөөлөл өдрөх зөвлөлийн дүрм журм гэж байх, эсвэл хөдөлгөөний хурал гэж байх, хөдөлгөөний хурлыг хурдлуулахтай холбоотой дүрм журмыг ашиглах ч юм уу тийм. Гүйс цахирлын ажлын байрны тодорхойлт, гүйс цахирлын үйл ажиллагааны журам, гүйс цахирлаа байгуулах гэрээгээр дамжуулаад гүйс цахирлыг ажилуулах гэдэг энэ бүх боломжууд нь ер нь бол ямар хэрэгтэй юм бэ гэхээр бол компанийн тэр нөөц мөнгө чадвархийг бол нэг зүгт ингэ чиглүүлэх, компанийг бол юм нэгдмэл удирдлагатай байх боломжийг хангаж өгдөг юмаа гэж хамгийн дээд нь ярьж болж байна. За тэгэхээр энэ хамгийн дээдхийн тойргийг бол одоо компанийн үтээцэмжтийн буюу одоо засаглалын тойрог гэж үзэж байгаа. Энэ доторгоо энэ гурван сумыг үл гурван одоо хөвцөө эзэмшигч гэж үзэж л даа. Зүгээр ердийн байдал дээр авч үзэх тухайн одоо ямар нэг жижигхэн компанийг үдирдэж байлаа ч гэсэн тэр компани одоо эзэн өөрөө энэ байна, эхнэр нь энэ байна, хүү нь энэ байна ч юм уу гурван хүн байлаа гэж бодох. Гурван хүн бол одоо яг нэг ижилхэн үзэл бодолтой байна гэж ер нь байдаггүй. Тэгэхгүй энэ гурван одоо өөр хүн компани гурван өөр тийш чангаагаад үйлч болохгүй энэ үлгэр дээр гардаг юм. Орс үлгэр одоо энэ гурван өөр тийш. Тэгэхээр энэ гурван хүн бол нэгдмэл юм үзэл бодол юм бол энэ компани гүйс цахирлал өгөх хэрэгтэй. Тэр нь гүйс цахирлын тэр одоо нэгдмэл үзэл бодол чиглэлийг энэ компани ажилтнуудад өгөх хэрэгтэй. Ингээд энэ компани бол нэг зүгт нэг чиглэлд компани өөртөө байгаа тэр нөөцийг мөнгийг үл нэгэн зорилгод үл ашиглаж сурах хэрэгтэй гэсэн нэг юм ярнаас үүдээс. Тэгэхээр энэ компани одоо хөдөө зэмлэгчдийн хурал гэж юм ер нь яагаад хэрэгтэй вэ гэхээр бол компани хэдэн ч хөдөө зэмлэгчтэй байлаа гэсэн бид нар хоорондоо хуралдаад хөдөө зэмлэгчдийн хурлын шийдвэр тогтоол гэж гарддаг. Тэгээд тэрийг нь бол тэр тухайн компани төлөөлөл өдөртөх зөвлөлийн юм уу эсвэл бүс цахирлын хүлээж аваад тэр шийдвэрийн дагуу одоо ажиллаа явуулдаг. Тэрнээс бол 10 хөдөө зэмлэгчтэй байсан чинь 10 өөр хүн 10 өөр бүрэг даалгаврын нэг бүс цахирлал өгч болохгүй. За тэгээд тэр бүс цахирлал бол өөрөө цаашаагаар тэр компани яаж өдөртөх эрх мэдлийг хэрэгжүүлдэг чинь ийм байдлаар бол компани нэгдмэл өдөртлөгтэй болох ажлыг нь компани зэглэлийн тогтолцоо дүрм журм бол хийдэг байна. За тэгээд дараа нь компани зэглэл гэж ийм юм байт юм а үндсэн ойлголт ийм байна гэж ярьчаад бидний заавал ярих хэвээр нэг зүйл юу вэ гэхэлээ. Манай жижиг дунд бизнес эрхлэгчдүүд за тэгвэл наа чи ер нь бид нарт ямар хэрэгтэй юм бэ тий? Бид нар одоо төрөнтэй тэрнгүү ер нь болоод байгаа шүү дээ гэсэн бол бас нэг хандлага байдаг. Тэгвэл энэ тохиолдолд бид нар бол компани эсвэл яагаад хэрэгтэй вэ гэдэгт нэгдүгээрт бол танай компани нэгдмэл нэг удирдлага нэг толгойтой байх гэдэг юм бол хэрэгтэй юм аа гэж боддог. Хоёрдугаарт бол энэ компани хоёрдугаарт бол энэ компани одоо засаглалын тогтолцоо дүрм журмыг ашигласнаар бол хүмүүс хоорондоо нэгдэх, хамтрах ийм боломжийг л олгож байна гэж үзэж байгаа. Тэгвэл энэ манай одоо ихэнх компаниуд би одоо хүртэл нэг 2-300 гаад одоо компаниудад энэ чиглэлээр сургалцаалаа. Ингээд танхимаар сургалцааж явах үед л за одоо та нарын дотор ингээд нэгээс олон хөвцөө эзэмшигчтэй компани байна уу гэдээ асуухаар бол нэг 20 хүнтэй танхим дотор л үндсэндээ нэг хүн л одоо гар өсгөн. Нэг хүн л гар өрдөг байна. 20 хүн дотор нэг л шүү дээ. Нэг хүн бол за би яг нэг хичтэйгээ дүүтэйгээ тий хатагаа эсвэл одоо найцтайгаа нэг компани уусаа гэх. Бусад нь бол ерөөсөө би одиноороо байгаа тий компанийхаа ганцаараа эзэн байгаа л гэж байгаа. Гэтэл л ингээд өнөөдөр манай компаниуд хэрвээ яахан томрох их юм бол хөрөнгөө яахан илүү хэрэгтэй ч юм уу тий. Эсвэл одоо ингээд дэлхийн хэмжээнд өрсөлдөйг нь илүү томрох хэрэгтэй ч юм уу ийм байдаг. Гэтэл одоо бид нар бол яадаг вэ гэхээр компани төчрөөс нэг хүнийх байх хэрэгтэй юм шиг л бид нар ингээд ойлгоо яваад байдаг. Гэтэл ингээд Монгол улсын компани тухай хуулиар бол
та бидний бүгдэрийнхэн эзэмшдэг хээхэг та гэвэл 50 хүртэл хүн нээлж байгуулах болчтой юм байна. За тэгээ хэрвээ 50 хүн одоо нийлээд нэг компани байгуулъя гэхэд бол одоо нэг 100 сая төгрөгийн хөрөнгөтэй 50 компани хэрвээ хоорондоо нийлж чадах юм бол хэд болох вэ? 5 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй компани болох юм шинэ тий. Тэгэхээр илүү хөрөнгөтэй компани гэдэг нь илүү чадалтай, илүү том хүн гэсэн, илүү хүчтэй, чадвартай өрсөлдөн гэсэн юм байгаа. За тэгээд энэ дээр бол өөр бас юу ярьж болдгоо гэхээр бид нар ингээд нэг компанид хөрөнгө оруулах санхүүжилт хэрэгтэй болонгүй хамгийн түрүүнд зээл гэж боддог. Гэтэл зээлээс наарууд одоо маш олон хөрөнгө оруулалт байдаг. Одоо танд одоо ингээд жижиг дунд бизнес эрхлэх гэсэн юм аа. Би одоо нэг зээл аваад үйлдвэрийн одоо байр барих гэсэн юм аа гэдэг нэг хүн над дээр ирэхэд ердөө сарын дараа нэг хүн над дээр ирээд би одоо ингээд нэг байшинтай байгаа юм. Тэгээд энэ байшин дотор нэг үйлдвэр байгуулах гэсэн юм аа гэдэг ингээд иржсэн тохиолдол над дээр гарч ирсэн. Тэгэхээр би бол тухайн үед юм бол энэ хоёр хүн ингээд хоорондоо нийлчихвэл хинтэн ч юм ч зээл хийхгүй болчих гад биштэй гэж бодож байсан байлаа л да. Тэгэхээр яг л ер нь бол Монголын ингээд компаниуд аймагтаа, орон нутгаар Улаанбаатар хотод байгаа ч гэсэн хэрвээ илүү хүчтэй болъё гэх юм бол хоорондоо нэгдэж олон хүмүүс хөрөнгө хүч юм аа нийлүүлэх боломж нь компанийн сэтгэлтэй болгохдгийг юм аа гэж. Энийг бол бас ашиглаасаа гэж хэлж байгаа юм аа. Тэгээд энийг оволсон одоо тоосох байхад тэрийг орд харш болгож өрөөж байгаа тэр наалт нь бол компанийн сэтгэлийн дүрм журмууд байт юм аа. Тэгэхээр энийг бол та бүхэн бас сайн судлаарай гэж хүсэх байна. За дараа нь бол энэ ингээд олон шат өрүүлчингүүдийг бол би хашаа гэж үзэл та. Тэгээд манайхан бол яг нэг иймэрхүү байдлаар ажилт төртөлдөө. Ингээд хашаа барих хэрэгтэй бол хүн болгон өөр өөрийнхөө аяны жижигхэн жижиг хашаа барай. Тэгээд энэний нийт зар нийт та хашаанд хэрэгтэй материал нь 209 сая төгрөг болдог ч юм уу тий. Гэтэл уг нь энэ хүмүүс хоорондоо нийлээд ингээд ганцаа дундаа ганцхан том хашаа барьч үзүүрээс энд нэг 54 м буюу одоо энэ чинь баг 4 дахин бага юм материал хэрэгтэй байна. Тэгээд яг энэтэй ажил зарчим бол амжилт дээр маш олон юм дээр гарч ирдэг. Олон жижигхэн компаниуд хоорондоо өрсөлдөхөөс заримдаа хамтрах нь хэрэгтэй гэдэг. Жижигхэн зах зээл дээр олоолаа өрсөлдөхөөс заримдаа хамтрах нь заримдаа өөр юм хувааж аваад хийх нь гэдэг юм. Тэгэхээр энэ болгон дээр үл юм ойлголт зүйл компани эсвэлийн зарчмууд хэрэгтэй байна. За дараа нь бол энэ компани эсвэлийн одоо тэр төлөөлөл өдөрт зөвлөл гэдэг бүтэц, хүзээ эзэмшлийн хуурал гэдэг тэр бүтэц. Тэгээд гүйс цахирал томилдог энэ бүтэц зүйл өөрөө тухайн компанид бол одоо хамгийн ухаантай хүнийг авч ашиглах боломжийг бол олгодог аа гэж үтж болдгийн байна. За одоо ингээд ер нь бол ингээд сонгодог компани засаглалын ийм тогтолцоо дүрм журмыг хийчих юм бол компанид бол одоо гүйс цахирал түүний одоо харьяа ингээд менежерүүд ажилтнууд. За тэгээ гүйс цахирлыг томилдог төлөөлөл удирдах зөвлөл, төлөөлөл удирдах зөвлөлийг томилдог хөдөө эзэмшигчид гэсэн ийм бол маш олон хүмүүс хоорондоо ийм байдлаар ингээд хамаардаг. Тэгээд энэ хүмүүс энэ тогтолцоог ашигласнараа одоо манай жижиг дунд бизнес эрхлэгчид юу олж авч болох вэ гэхээр бол компанийнхаа шийдвэр гаргалтыг компанийнхаа одоо шийдвэрүүдийг зөвхөн өөрийн толгоогоор биш зөвхөн өөрийнхөө гэр бүлийн хүмүүсийн толгоогоор биш тухайн орн нутгаар Монгол улсад магадгүй дэлхий дээр байгаа хамгийн ухаантай хүмүүсийн толгоогоор компанийнхаа одоо шийдвэрийг гаргуулнаа хамгийн ухаантай хүмүүсийг компанийнхаа төлөө ашигласнаа гэсэн ийм боломжийг бол компани олгодог гэж үздэг. Тэгээ энэтэй холбоотой одоо манайхаас хэвлж гаргасан байгаа олон улсын санхүүгийн корпорациас гаргасан нэг юм засаглалын тухай ном төрөл ийм сайхан үг байдгийг. За ингээд ухаантай хүмүүсийг ажилд авчаад тэднэртээ одоо юу хийх хэрэг нь заагаад байдаг гэдгийг бол би одоо гөрөө гэж боддог аа ч юм уу тий. За ер нь бол ухаантай хүмүүсийг би болохоор ухаантай хүмүүсийг ажилд авчаад тэгээ надад юу хийхийг заагаач яа тий би юу хийх вэ гэж тэднээс асуудаг аа гэж. Ийм үгийг бол одоо та бүхний бүгдээрэн гэж сайн мэддэг нэг iPhone утсыг одоо хит компаниг үүсгэн байгуулсан маш их талтартай сайн менежер нь Стив Джобс гэдэг хүн бол хэлсэн байх юм байна. Тэгэхээр юу вэ гэхээр бол манай одоо компани захирлууд одоо бас бодох цаг болсон. Та одоо өөрийнхөө компанийг одоо магадгүй хөгжлийн чөтгөрлөөд байгаа юм биш үү зүтэй. Та одоо компанидаа өөрөө гай болоод байгаа юм биш үү зүтэй. Таны компаний танаас ухаантай хүн өдөртөл ер нь илүү хурдан одоо том болох, илүү сайн ажиллах, илүү их одоо ашиг олох байсан юм биш үү зүтэй гэдэг юм бол бодож үзэх цаг болсон. Тэгэд магадгүй та одоо илүү чадвартай, мэдлэгтэй, дэлхийн хэмжээний тийм одоо менежерийг хүмүүсийг өөрийнхөө компанид одоо авч ашиглая, өөрийнхөө компани төлөө ажилуулъя гэх юм бол танд бол ямар боломж байгаа вэ гэхээр та энэ компаний засаглалын энэ одоо тогтцоог ашиглах юм бол та одоо маш ухаантай хүмүүсийг төлөөлөл удирдах зөвлөл гэж байгуулаад тэрэндээ оруулж ирээд
тэр хүмүүсийнхээ одоо шийдвэрээр компанийнхаа стратеги төлөвлөгөө батлаа. Тэр хүмүүсийнхээ шийдвэрээр компанийнхаа захиргүйс захирлыг чиглүүлж болно. За хэрвээ та илүү чадвартай сайн менежер болох юм бол тэрийгээ гүйс захирлаар томилж болно. Гүйс захирлыг томилхтой холбоотой одоо дүрм журам юмны загвар бол манай төсөл дээр бид нэг хуулийн дээр болсруулал гарсан байгаа. Тэрийг авч хас ашиглаж болно. За үүнхээр одоо хөрөнгөтэй тэгээд дээрэс нь одоо танай компанийг хөгжөхөд шаардлагатай одоо танилтал найс сүлжээтэй сүлжээтэй ч юм уу те. Эсвэл одоо ямар нэг одоо нөөцтэй тийм хүмүүсийг та хөвцөө эзэмшигчээр бас авч оруулж ирээд хөвцөө эзэмшигчийн хурал гэдэг юм ийм хамтдаа хийгээд тэндээсээ компани дээр хөрөнгийг нэмж хийгээд чадваргүйг мэдлэгийг нэмж хийгээд тэндээ компаниас чиглүүлж болно гэсэн ийм зүйл байна шүү. Тэгэхээр бол бусад одоо чадвартай чадвартай хүмүүсийг компанийхаа төлөө ашиглах, компанидаа одоо ажилуулах боломж нь бол энэ компани сэргийн тогтолцоо байдаг юм байна. Тэгмээ үнэхээр чадвартай хүмүүсийг та гүйс захирлаар авч болно. Үнэхээр чадвартай боловч танай компанид одоо ажиллах таны одоо гүйс захирал болохооргүй хэмжээний тийм одоо том мундаг хүн байх юм бол тэрийг та одоо төлөөлөө удирдах зөвлөлийн гишүүнээр бас үйлж болно. Үнэхээр чадвартай мундаг тэгээд бас хөрөнгө оруулах боломжтой хүн байх юм бол та тэр хүнийг бол хувьцаа эзэмшигч байдлаар одоо компани дээр төлөж оруулж ирээд компанийхаа төлөө бас ашиглаж болно гэдэг. Ийм зарчмыг бол компани сэргийн юм бол бас ярьж болдог. За тэгээд дараа нь бол энэ бодож үзэх хэсэг нэг юм сонин зүйлийг бол таах юм дээр. Тэгээд компани наа одоо орхиод та хэд хоног явж чадах вэ гэдэг асуултыг би одоо компани эзэдээс асуух их дуртай. Тэгээд зарим нь бол баг өөдөөс цагиндаг чи юу яриад байгаа юм бэ? Би одоо ингээд чиний сургалтын сурах 2 цаг их сурахдаа л одоо баг л ард юу болж байгаа гэдэг үнэлцээ сууж जैन тий. Чи одоо хэд хоног орхих вэ гэдэг юу гэсэн үг юм бэ тий. Гэж л бас ах зах хүмүүс бас зарим нь болсон нь цагинжсэн тохиолдол байна. Гэтэл яг энэ сонгодог утгаараа компаниг байгуулна гэдэг бол өөрөө тэр компани дотор ингээд насаараа ажиллахыг, тэр компани төлөө өдөр шөнөгүй ажиллахыг бол бас хилдэггүй байх нь. Компанид хөрөнгө оруулалт хийчихэд компани төлөөлөө удирдах зөвлөлийн гишүүн байдлаар тэр компанид хяналт тавиад удирдалдаа нэг үзэгдээд тэгээ компаниас ашиг аваад явж идэх хүмүүс байдаг. Компанид хөрөнгө оруулалт хийчихэд компани хөвцөө эзэмшигч байдлаар тэр компанид оролцдог. Компани дээр жилдээ нэг очиж хөвцөө эзэмшигчтэй хурал хийгээд тэндээсээ сайн гүйц одоо сайн гүйц захирлыг эсвэл сайн одоо төлөөлөл өдөр зөвлөлийг томилчоод тэгээд жилийн дараа очиж тайлбар баланс юм сайхан шалгаад тэндээс ашиг авчаад ингээд сайхан явдаг хүмүүс ч байна тий. Гэтэл бид нар яагаад зөвхөн компани дээр жилийн 4 өдрөл тий 365 хоног ажиллаж ийж тэр компаниас ашиг авахдаг юм гүйц захирал дотроо бас бүр ингээд одоо менежменттэй бас ажиллаж чаддаг юм гүйц захирал байх хэрэгтэй юм бэ тий. Энийг бодох хэрэгтэй байна. За гэхдээ компанийг юм систем болгож хувирхахын тулд эхлээд бол та өөрөө одоо сэтгэлгээгээ бас нэг одоо харж үзэх хэрэгтэй болчиход байгаа. Тэгэхээр компани гэдэг бол ер нь анханасаа таныг одоо танаас тусдаа итгээд гэж байгуулагддгаа гэдгийг бол бүгдээрээ аюулгүй анзаарах хэрэгтэй юм байна лээ. Компанийг байгуулсан өдрөө таавал компанийн регистртэй болдог. Тэгэхээр таны регистргээд одоо Монгол улсын хуулийн дагуу бүртгэгдсэн нэг юм байхад танай компани регистр гэдэг бас тусдааны бүртгэгдсэн зүйл байдаг. Таны энэ дэргээ танд одоо эцэг хийч өгсөн нэг зүйл байхад таны одоо компанид өгсөн танд компани чинь нэрлэгдэх нэг юм байдаг. Тэгээ та одоо тусдаа данстай байхад компани чинь бас тусдаа данстай байдаг тийм. Тэгээ компани чинь нас бас өмсгөн байгуулагдсан өдрөөс эхлээд гүйж идэг. За тэгээ магадгүй компани чинь ухаан бол одоо таны ухаан болон одоо тийм тантай хамт ажиллаж байгаа хүмүүсийн ухаанаар одоо ингээд тодорхойлогддог ч юм уу ийм зүйл байж болох юм. Гэтэл одоо манай одоо ихэнх бизнес эрхлэгчдүүд компаниг бол үндсэндээ би бол компани гэсэн ийм одоо ойлголтоос салж чадахгүй байна. Тэгээ компанийхаа одоо хөрөнгө мөнгөийг дураараа бас хэрэгжилж байна. Ийм зүйлүүд одоо манай компани эсвэлний одоо хамгийн том алдаа гэж үзэж байгаа. Манай жижиг дүн бизнес эрхлэгчдүүд тулгарч байгаа компани эсвэлний хамгийн том алдаа бол компани өөрөөсөө тусдаа бие даасан тэгэхэд шүү бид бас тогтолцоо шүү гэдэг нь өөрөөсөө мартчихдаг нь бол бидний хамгийн том алдаа юм байна. Тэр байтугай одоо хэрвээ одоо компани чинь ингээд ярьж чаддаг болоод ярих юм бол юу гэж хэлэх вэ гэхээр бол өөш эзэн минь ээ одоо тий. Та одоо миний ингээд орлогоор орж ирсэн мөнгийг дураараа өргөхөй болооч ээ. Та одоо хүүхдийнхээ одоо халаасан дугаар мөнгийг шууд аваад өрдөггүй үсттэй тэрнтэй адилхан би одоо таны одоо нэг л хүүхд шүү дээ тий. Гэтэл ингээд бид аачих гал явж та одоо миний халаасан дугаар мөнгийг дураараа авчих юм аа. Тэгээ би бас өөр юм гэсэн зорилго байна аа, тийм компани зорилготой байна шүү дээ, тийм. Тэрэн шиг бас компани чинь бас
танд хэлэх нь ш надад бас өөр юм гэсэн зорилго байна аа тий би дараа жил ингээд зах зээл дээр нэг яг өргөчих гээд байна аа эсвэл би одоо нэг 10 жилийн дараа ийм болчмаар байна аа тэргээд ингээд байдаг тэгэхээр энэ бол компани өөрийн ашиг сонирхол гэж байна компани эрхэм зорилго алсын хараа гэж байна тэрний тэргээд таны өөрийн чинь бас эрхэм зорилго алсын хараа таны ашиг сонирхол гэдэг бас тустай байна тэр энэ ойлголтыг бид нар бас ингээд бодож үзэх хэрэгтэй болсон тэгжээж энэ компани гэдэг зүйл бол хөгждөг юм байна тэгвэл ингээд компани эзэн хоёр салшгүй нэг юм байгаад зах юм бол тэр компани бол эзэнтэйгээ зөвөр өгдөг юм байна гэдэг зүйлийг бас бодож үзэх хэрэгтэй байна. Тэгээд энээс үргэлжлүүлээд юу ярьдаг вэ гэхээр энэ бол ингээд дэлхийн одоо хамгийн урт настай компаниудын газрын зураг байгаа. Тэгээд Монголд бол хамгийн урт настай нь 1931 онд байгуулагдсан одоо үндэсний телевизийг бол хамгийн урт настай байгууллага гэж бүртгэсэн байна. За тэгээд Хятад бол 1153 онд байгуулагдсан нэг юм дахианы махны одоо гадар байх шиг байна тийм. Ингээд тэгэхээр энэ Японд бол мөр 571 онд байгуулагдсан одоо нэг газар байдаг байх нь байна гэх мэтлэн. Тэгэхээр энэ бизнесийн байгууллагууд яаж ийм олон жил оршин тогтноо гэхлээр энэ бол эзнээсээ үл хамааран өөрийн гэсэн ашиг сонирхолтой өөрийн гэсэн зорилготой. Тэгээд өөртөө шаардлагатай одоо захирлыг, хувьцаа эзэмшигчийг, төлөвлөлийн төвчлэн гишүүнийг ажилтныг ингээд хөгшрөөд өхөнгүүтэн сольцоод ингээд цаашаа яваад байдаг ийм тогтолцоо болж хөрсөн байна. Тэгэхээр энийг бол өөрөө компани засаглалын одоо тогтолцоо үүсчээ гэж хэлэх боломжтой болно гэсэн. Тэгэхээр одоо Монголд одоо бас түрүүчээсээ зарим ингээд нөгөө сүлийн үе байгуулагдсан компаниуд бол шиг өөрийнхөө үүсгэн байгуулагчийг захирал гэж болгож байгаа юм л та. Тэгээд саяхан би бас Clubhouse гэдэг юм нэгтсэн шттэ. Интернэтэд ингээд хүмүүс бие биенээ юм ярьдаг. Тэгээд тэнд дээр хүмүүс яриа сонсоод явжсэн чинь Lendemain-ийн толгой компанийг үүсгэн байгуулсан хүн бол би одоо саяхан одоо компаниас өөрө халагчлаа гэх тээ. Тэгээ юу гэхээр бол тэр компани өөрөө хөгжингүүтэй. Компани ингээ хөгжлийн хувьд ингээ тодорхой шат тахаад илүү өндөр хөгжлийн түвшинд хүрэхийн тулд бол өөрийнхөө үүсгэн байгуулагчийг бол одоо таавал одоо үүс захирлаар ажиллаж болохгүй болчихжээ тээ. Дараагийн шатнд гарахын тулд бол бид нар тэр илүү чадвартай илүү сайн үүс захирал хэрэгтэй байна гэд үүс захирлаа бол сольсон юм бол ярьж байгаа л тээ. Тэгэхээр энэтэй адилхан дэлхий дээр бол бас компаниг үүсгэн байгуулсан үнэн бол тэр компанитайгаа зөвөндө яваад байх юм бол үндсэндээ тэр хүний нөөц чадах юм бол дуустдаг. Тэр хүний тэр хүн өөрөө бас яванда компанидаа гологддог ийм зүйл гардаг. Тэгэхээр бол компани тухайн тэр 90 цаг үедээ тухайн цаг үедээ тохирсон компанидаа үнэхээр хэрэгтэй тэр одоо гүйс захирлыг хэрэгтэй одоо хүнийг байлгахын тулд компани өөрөө хамгийн наад зах нь гүйс захирал тамилдаг болох хэрэгтэй. Гүйс захирлын үйл ажиллагааны журам, гүйс захирлын ажлын байрны тодорхойлт, гүйс захирлын дэрэтэ болоод хөндлөнгийн тий эсвэл өөрийнхөө үр хөвгтийг гүйс захирлаар тавих хэрэгтэй ч юм уу. Эсвэл ингээд тэр компани одоо стратегийн томоохон шийдвэрүүдийг гаргахын тулд төлөөллийн удирдах зөвлөл гэж байгууллаа. Тэрэн дотроо тэр компанийхаа шаардлагад нийцсэн одоо ухаантай, чадвартай, мэдлэгтэй, боловсролтой хүмүүсийг бас оруулж ирэх хэрэгтэй ч юм уу. Ийм хэрэгцээ шаардлага үүсдэг байх нь. Тэгээ ийм юм хийж чадсан тэнтэй холбоотой тэр одоо төлөөллийн удирдах зөвлөлийн гишүүдийн ажиллах журам, төлөөллийн удирдах зөвлөлийн тухай тэр бүх зүйлийг хийж чадсан байх юм бол тэр компаниуд өөрөө засаглалын одоо тогтолцоотой боллоо гэсэн. А засаглалын тогтолцоотой бол чадсан компани яадаг вэ гэхээр урт насэлдэг аа гэж. За тэгээд энд нэг ийм үзүүлэлтийг бас хэлдэг байна. Олон улсын цагийн корпорацийн одоо нэг судалгаан дээр 2011 онд гаргасан судалгаан дээр бол тэр үеийн бизнесүүд бол ер нь үүсгэн байгуулагчаасаа хойш бол ер нь бол их богино хугацаанд оршин тогтнодог аа. Үүсгэн байгуулагч нь нас баруул ер нь дагаад барыг компани асуучих гээд байдаг аа. За тэгээд ер нь бол нэг гэр бүлийн бизнесүүдийн 95% нь бол тухайн гэр бүлийн одоо 3 дахь үе дээр очдог. 3 дахь үе гэдэг чинь одоо ач 30 дээр гэсэн үг шүү дээ тий. Хоёрлол таны байгуулсан компани танай хүүхдийн хүүхд төр одоо очиж танай хүүхдийн хүүхдэд танай компани бол одоо ашиг өгнө гэдэг нь бол үндсэндээ 5% магадлалтай зүйл лээ гэж боловсон судалгаа байгаа. А гэтэл ямар одоо тэр 5% нь бол эзнийхээ одоо хүүхдэд хүртэл ашиг өгдөг, эзнийхээ хүүхдийн хүүхдэд хүртэл ашиг өгдөг. Ингээд тэр гэр бүлийнхний үе удамаар нь тэжээдэг байх хэлэр тэр компани өөрийн гэсэн засаглалын тогтолцоотой дүрм журамтай болчихсон ийм компани бол тэр гэр бүлийг бол 3 4 үеэр нь тэжээдэг байна гэж. Тэгэхээр өнөөдөр бол манай одоо компаний захирлууд бас өөрийнхөө компанийг үнэхээр нэг хүүхдүүдтэй үлдээе гэх юм бол энэ компани сэтгэлийн хэмжих хэрэгтэй болчихно. За дээрэс нь бол энэ за ингээд
90 оноос хойш та 2000 оноос хойш ингээд компани эхлүүлээд явж байгаа хүмүүс одоо ингээд нас бол ингээд 50 гарч जैन 60 хүрч जैन. Тэгээ Монгол хүн чинь 60 хүрээ 61-тэй ухаан суугаад ч үгүй гэдэг шүү дээ. За нуугаар бодхот те. Тэр байтугай ингээд ер нь зөвөр ингээд хүүхдүүд маань насанд хүрлээ. Тэгээ миний юм завж байгуулсан компаниг одоо манай хүүхдүүд зарим нь бол одоо ерөөсөө манай энэ компани ажиллагаанд үйл ажиллагаанд орох сонирхолгүй байна. Тэгсэн мөртлөө би энэ компани одоо хүүхдүүдэд өгмөр байна. Яах вэ те? Кисий юм яриад явж байгаа хүмүүс байх. Жишээлбэл энэ хүнд бол ямар гарц байгаа гэхээр бол энэ хүн жишээлбэл хүүхдүүд нь заа нэг удирдалтаа нэг ирээд энэ төлөөлөл өдөр зөвлөлийн хурлд суух боломжтой байх юм бол компанида төлөөлөл өдөр зөвлөлийг байгуулаад тэрэндээ хүүхдүүдээ суулгаад тэгээд тэр төлөөлөл өдөр зөвлөлөөр нь тэр одоо компани дотор ажиллаж байгаа олон жил ажиллаж байгаа туршлагатай одоо менежерүүдээс ч юм уу нэгийг одоо гүйс захирлаар сонгоод тэгээд тэр гүйс захирлаа одоо ажилуулах гүйс захирлаа хянах төлөөлөл өдөр зөвлөлийн гишүүний хувьд одоо компанийг чиглүүлэх удирдах ийм нэг хүүхдүүдээ сургаж болж байна. За хэрвээ хүүхдүүдээс чинь хэн нэг нь одоо гүйс захирлаар ажиллаж чадчихвэл одоо хамаа алгадгийг яг тань шиг тэр гүйс захирлын ажил дээр явах. За эсвэл хүүхдүүд чинь бүр ингээд оролцох сонирхолгүй байх юм бол тий. Хүүхдүүдээ хувьцаа эзэмшигч хэлбэрээр компани удирдах гаргах нь сургаж болж байна. Хувьцаа эзэмшигчдийн хурал гэдэг ийм нэг хөл өнийхэн тагуу хийгээ. Тэндээсээ хүүхдүүдийн чинь өмнөөс компанийг одоо хянаж чиглүүлэх үүрэгтэй төлөөлөл өдөр зөвлөлийн гишүүдийг одоо олж тавиад тэр төлөөлөл өдөр зөвлөлийн гишүүд нь танай хүүхдүүдийн өмнөөс танай тэр компани гүйс захирлыг сонгоод гүйс захирлыг ажилуулад шахаад ашгийг олуулад тий олсон ашиг нь бол эргээд танай хүүхдүүдэд авчирч өгдөг. Ийм тогтолцоог бас хийж болж байна гэхмэжлэн. Ийм зүйлийг бол одоо шинэ хийж болж байгаа байхгүй. Эсвэл одоо ингээд манай захирлууд бол бас олон жил ингээд ажиллалаа, ер нь ядарч шүү. Гүйс одоо жоохон төвөрт гардггүй маа гэхэд ядаж нэг жаахангүй ямар сумаар байна гэж яхих юм бол одоо компанид гүйс захирал томлох хэрэгтэй. Гүйс захирал томлохын тулд тэр компани гүйс захирлыг томлоход одоо шаардлагатай тэр тогтоол шийдвэрүүдийн загварыг одоо манай дээрээ авч хөвлөн. Эсвэл одоо компани гүйс захирлыг одоо ажилуулах хянахад шаардлагатай тэр тотоод юм л аудит тэрнтэй холбоотой дүрм журмаа тогтолцоонууд юу байдгийг. Эсвэл одоо гүйс захирлын үйл ажиллагааны журам гэж юу байдгийг, гүйс захирлын ажлын байрны тодорхойлтыг юм яаж хийв зүгээр байдгийг, гүйс захирлаа ямар дээрээ байгуулж болдгийг тэр юмнуудыг ашиглаад тавд бас хөндлөнгийн гүйс захирал компани дээр ажиллаж болно аа гэхэжлэн. Ийм зүйлийг бол энэ компани сэтгэлийн жишг бичиг баримтууд, дүрмүүд, зарчмууд бол одоо олгохдгийг юм аа. За ингэж чадах юм бол одоо танай компани бол урт наслах боломжтой. Одоо тэр ихний алхмуудыг хийж эхэлнэ гэсэн. За тэгэхээр өөр компани сэтгэлийг одоо бас их сонирхох хэвээр өөр нэг шалтгаан нь юу вэ гэхээр компани засаглал сайжрах тусмаа тэр компанид одоо сайн хөрөнгө оруулалт олдож эхэлдэг. Компани засаглал сайжрах тусмаа тэр компанид бол сайн ажилтан олдож эхэлдэг. Компани засаглал сайжрах тусмаа тэр компанид бол илүү сайн одоо ханган нийлүүлэгч ч юм уу тэр олдож эхэлдэг гэсэн нэг юм зарчим байна. Өөрөөр хэлбэл шав бэлэн болоход багш бэлэн болдгоо, шав бэлэн болохоор багш ирдэгэ гэж нэг ийм үг байдсан байлээ. Тэр шиг компани бэлэн болохоор тэр компанид хэрэгтэй юмнууд бол ирж эхэлдэгэ гэж нэг ийм зүйл өгч ярьж байгаа юм. За тэгээд компани засаглал сайжрна гэдэг нь тэр компани эрсдэл буурна гэсэн үг. Эрсдэл багтай байх юм бол тэр компанид бол одоо илүү бага хүртээ зээл, илүү урт хугацаатай зээл, илүү их зээл санхүүжилт эсвэл одоо магадгүй хувьцааны хөрөнгө оруулалт энэ төрөл алдах магадлал байдаг аа гэж бас ярьж болдог. За тэгээд ялангуяа бол одоо компанид олддог санхүүжилтийн хоёр туйл нь бол нэг нь зээл, нэг нь хувьцаа байна л да. Хувьцаа нь болохоор бол юу вэ гэхээр бол зээлтэй ингээд харьцуулаад үзэх юм бол хувьцаа бол ерөөсөн хугацаагүй юм хөрөнгө оруулалт байдаг. Зээл бол хугацаатай байдаг. За хувьцаагаар оруулсан хөрөнгө оруулалтыг бол үндсэн төлбөрийг буцааж төлнө гэдэг ойлголт байдаггүй. А зээлэн дээр бол үндсэн төлбөрийг заавал буцааж төлөх ёстой. За зээлийг ашигласны төлөө бол сар бүрийн хүүгийн төлбөр төлдөг. За тэгвэл хувьцааг ашигласны төлөө бол жилдээ нэг удаа бол ногдлын ашиг өгдөг. Гэхмэчлэн ийм маш их ялгаатай санхүүгийн одоо ачаал дарамтын хувьд маш их ялгаатай юм хоёр өөр санхүүжилтийн хүмүүс байгаа. Тэгээд жишээлбэл хувьцаа гаргахын тулд бонд гаргахын тулд те илүү санхүүжилтийн ийм уян хатан зөв их ус руу олж авахын тулд эсвэл одоо олон улсын байгууллагуудаас эсвэл ингээд стратегийн томоохон хөрөнгө оруулагчдаас санхүүжилт татахын тулд тэр компани өөрөө засаглалаа сайжруулах хэрэгтэй болдог. Засаглалаа сайжруулах, дүрм журмаа сайжруулах ийм юм болсны дараа тэр одоо санхүүжилтийн боломжууд бол танайхыг олж харна гэсэн үг. Тэр засаглалаа сайжруулах чадаагүй, дүрм журм байхгүй байх юм бол танд үнэндээ санхүүжилтийн боломжууд танд олдох санхүүжилт чинь улам өндөр өртөгтэй, улам богино хугацаатай ийм байгаад байна гэсэн. Ягаад гэвэл таавал тэр мөнгө өгч байгаа санхүүжилт өгч байгаа хүний хувьд бол таавал эрсдэлтэй нөхөр харагдаад байгаа гэсэн үг байхгүй юу?
Тэгэхээр бол мөнгө өгч байгаа санхүүжилт өгч байгаа тэр хүмүүсийн хувьд та одоо маш эрсдэлгүй, маш найдвартай хүн болж харагдах юм бол компани засаглалын юм тогтолцоо дүрм журмуудыг сайжруулах хэрэгтэй байна. Компанийхаа одоо санхүүгийн тайлан балансыг үнэн зөв ил тод гарах хэрэгтэй байна. Нэг тайлантай байх хэрэгтэй байна. Санхүүгийн бүх бичиг баримтуудыг бүрдүүлдэг байх хэрэгтэй байна. Санхүүгийн бодлогын бичиг баримттай байх хэрэгтэй байна. Өөрийнхөө хувийн санхүү, компанийхаа санхүү юм тусдан сайхан заагтай ялгаатай авч явах хэрэгтэй байна. За дээрэс нь компани доторх бүх юм ил тод нийлттэй байх хэрэгтэй байна. Компанийн дотор явагддаг бүх үйл ажиллагаа бүх юм тодорхой дүрм журмаар зохицуулагддаг байх хэрэгтэй байна гэдэг. Ийм юм бол хэрэгтэй байгаа юм аа. Тэгэхээр энэ бүхнийг бол ер нь компани эсвэл брэнд бол авч үзэж болдго юм байна шүү. Тэгэхээр бол компаниа одоо та сайжруулъя, хүчтэй болгоё, компанида чадвартай хүмүүсийг ажилтнуудыг олж авъя. Компанида илүү сайн зээл, хувьцаа, бонд одоо юу гэдэг юм те хөрөнгө оруулалт татъя гэх юм бол та эхлээд өөрөө хөгжих хэрэгтэй. Та компаниа хөгжүүлэх хэрэгтэй. Компанийхаа дүрм журмыг, засаглалыг, сэргийн бичиг баримтуудыг, бодлогын бичиг баримтуудыг, санхүүгийн одоо бүх тайлан балансыг бүх юмнуудыг бол их тод нээлттэй шударга хариуцлагатай ийм зарчим гүнзгий дүрм журмжуулах хэрэгтэй байна гэсэн үг яриад байгаа. Тэнийг бол ер нь компани эсвэл гэж байна. Тэгээд ач холбогдол нь юу вэ гэхээр компани эсвэлийг одоо хөгжүүлэх ач холбогдол нь юу вэ гэхээр бол таны компани хамгийн бага хүүтэй зүйл, хамгийн сайн хөрөнгө оруулалт, хамгийн сайн ажилтан, хамгийн сайн хамтрагч олдохын тулд таны компани засаглаа сайжруулах хэрэгтэй байна. Хөгжих хэрэгтэй байна гэсэн юм бас ярьж болж байна. За энийг би нэг маш тавчгаар хэлчихье. За тэгээд ер нь бол ингээд би нэг юм сонирхолтой тооцоож үтсэн юм а. Яг адилхан 50% ашигтай бизнесийн нэгэн зээлээр нэгэн ингээд хөрөнгө оруулалтаар эхэлсэн хоёр хүн. Platinum 2499 is really a trail amongst rails for anybody that's into it. Ингээд судалсан чинь гурван ийм тохиолдол үүсч байгаа. Эхний энэ баг нь болохоор 15% хүүтэй зээл аваад тэгээд тэр зээлээ төлчөөд тэр бизнесээрээ ингээд 5 жил өргөжүүлээд үтсэн юм байгаа. Дараагийн баг нь болохоор жилдээ нэг удаа 15% ногдл ашиг өгчөөд тухайн хөрөнгөөрөө бизнесээ өсгөхөд үтсэн юм байгаа. Нэг нь бол ногдл ашиг юусаа авахгүйгээр адилхан одоо ингээд нэг тэрбум төгрөгийн хөрөнгөөр энэ бизнес хийсэн 3 хүний тухай ярьж байгаа юм л та. Тэгээд 5 жилийн дараа бол тухайн бизнесээс огт ногдл ашиг авахгүйгээр тэрбум төгрөгөөр тэр бизнестэй буцааж хийгээл тэр бизнес нь өөрөө жилдээ 50% ашигтай ингээд яваад байгаа гот. Нэг нь бол ингээд 5 тэрбум төгрөгийн хөрөнгөтэй бизнес болж хөвсөн байна. За нэг нь бол яг хуу ингээд жилдээ 15% ногдл ашиг өгөөд тэгээд үлдсэн мөнгөөр нь бизнест хөрөнгө оруулалт хийгээл ингээд яваад байсан чинь 3 тэрбум 800 саяын одоо хөрөнгөтэй юм компани болж хөвсөн байна. А нэг нь бол 15% одоо хүүтэй зээлийг хүүтэй үнэн төлбөртэй төлөөд тэгээд нэг тэрбум төгрөгөөр ингээд бизнес хийгээд явсан чинь 5 жилийн дараа бол 2 тэрбум 400 сая болчихж байгаа. Тэгээд энэ нөгөө хоёроос бол ингээд маш ялгаатай байна. Тэгэхээр энэ бол манай одоо жижиг дунд бизнесүүд ер нь яагаад одоо томорч чаддгүй вэ гэдэг юм бол одоо томоохон шалтгаан нь энэ байна. Тэгээд бид нар бол ингээд нөгөө хэрвээ зээл төлөөд тэр нөгөө зээл төлсөн мөнгө чинь танай одоо бизнесээс одоо гараа хвчлэн шин тэгэнгүүт та өөрөө тэр зах зээл дээрээс илүү их одоо мөнгө олох боломжийг илүү өргөжих ийм боломжийг бол тэр нөгөө зээлэн төлсөн мөнгөтэйгээ зүг алдчихин гэсэн. Тэгээ таны зэрэг зээлгүүгээр эхэлсэн хөрөнгө оруулалт аваад эхэлсэн хүн бол ямар боломж гарч ирж байгаа вэ гэхээр бол орж ирсэн мөнгөөрөө эргээд одоо тэр илүү их ашиг олохын тулд тэр мөнгөө хийгээд ингээд яваад их боломж үүсдэг учраас урт хугацаанд байсан танаас хамаагүй том бизнест болж хураад байгаа юм аа. Тэгээд энэ олон улсын томоохон компаниуд Монголд орж ирээд хувьцаагаар татсан хөрөнгө оруулалттай орж ирээд яагаад биднээс илүү хурдан томроод байдığım вэ гэхээр бас нэг ийм ялгаа байж магадгүй шүү гэдэг нь анзаарах хэрэгтэй. За тэгээд компаний засаглалын тухай яагаад бодох хэрэгтэй юм бэ гэхээр ер нь та компанитайгаа холбоо харилцан тогтоохгүй хэд хоног танай компаниуд хэвийн ажиллаж явах юм бэ? Та 70 хэрэг дээр сар амарчаад ирэхэд компани чинь зүгээр үү? Тэ зүгээр бишэл гэж явах юм бол танд үндсэндээ бол компани засаглалаа сайжруулах хэрэгцээ байна гэсэн үг шүү. Та компаниасаа холдож чадахгүй байна гэж чинь тэр компаниг та дүрм журмаар удирдах чадахгүй байна гэсэн. Тэр компани систем болгож чадаагүй байна гэсэн үг байгаа шүү. Тэгэхээр тэрийг бас анхаараарай гэж хэлэх байна. За тэгээд компани гэдэг бол систем ээ гэдэг нэг ойлголтыг бол бас бодож үзэх хэрэгтэй. Тэгээд тэр хүмүүсийг яаж одоо машин шиг ажиллуулж яаж мөнгөний машин болгож хөрөгдөг байх хэрэгтэй. Хүмүүс дүрм журм зохиож өгөөд тэр дүрм журмчин хүмүүсийн үл тийм
харилцаа үүсгэж хөнгөлтөн байна гэсэн. За асуулт хариултын цаг нь энэ дотор юм уу эсвэл тусдаа юм байна аа. Тусдаа цагт юм уу тий. За тэгвэл би 11 10 хүртэл ярьжлах юм тий. За тэгээд ер нь бол нэг систем гэдэг нэг ойлголт байд юм аа. Тэр юу вэ гэхээр бол бизнесийг аль бох бизнесийг хүмүүс ер нь бол систем гэж үздэг. За тэр систем дотор энэ голд нь эргэлдэж байгаа араа та өөрөө байж болно. Голд нь эргэлдэж байгаа араа та өөрөө байж болно. Тэгээ одоо манай ихэнх бизнесүүд бол энэ голд нь эргэлдэж байгаа араа өөрөө байдаг. Тийм учраас үндсэндээ бол бизнесээс холдож чаддгүй. Хэрвээ энэ араа гараа ялчих юм бол дөрвөн талд байгаа дөрвөн араа хөдөлгөө байж гадна шүү дээ. Тэгэхээр энэ голд нь эргэлдэж байгаа араа одоо өөрөө биш, өөр хин байж болох уу тий? Өөр хин нэгэн байж болдог. Энэ нь магадгүй одоо гүйс захирал байж болдог. Энэ магадгүй тойроод эргэлдэж байгаа дөрвөн араа нэг нь одоо маркетингийн алба тий, нэг нь санхүүгийн алба, нэг нь үйлдвэрлэлийн алба хилцсэн ч юм уу байж болдог тий. Тэгээ эдгээр ингээ бүхлээрээ нийлээд энд байгаа нэг түүхий эдгийг нөөцийг ажиллах хүчийг хөрөнгө оруулалтыг ийшээгээ бүтээгдэхүүн үйлчлэгээ болгож зараад ажилтнуудаа цалин өгөөд эзэнтэй ашиг өгчдөг ийм юмыг хийж орхичоод ингээ хөдөлгөөс хараад сууж яхахын тулд танд юу хэрэгтэй вэ гэхээр бол та компани сэргэлийн энэ оо тогтолцоо энийг бий болгодог энэ Монгол улсын компани тухай хууль бусад энэ хуулийн боломжууд энэ төрөм журмуудыг ашиглаж сурах хэрэгтэй гэж үзүүлж байгаа юм л да. За зүгээр хамгийн энгийн байдлаар энэ голын араа нь одоо гүйс захирал гэж үзээд та одоо эндээ өөрөө гүйс захирал хийж байгаа бол эндээс яаж одоо хөндөрч болох вэ гэхээр нь одоо манай гүйс захирлууд манай эцэд өөрснөө өөрийнхөө одоо өдөр тутмын ажлыг одоо тэмдэглээд тэгээ магадгүй нэг жил тэмдэглэхгүй юу тэгээ жилийн дараа та өөрийнхөө одоо ер нь жилийн хугацаанд энэ компани одоо өдөртөж байгаа юм юу их хэвээр байдгийг нэг гэдэг нэг тэмдэглэс ашиглаж гаргаж ирээд тэгээ тэрэн дээрээ үнслээд гүйс захирлын ажлын байрны тодорхойлт гэдэг юм яг өөрийнхөө компани зориулсан тодорхойлтыг бүр төгс тодорхойлтыг гаргаж ирээд тэгээ зарим нь бол ажлын байрны тодорхойлт хэлбэрээр байх хэрэгтэй юм байна. Зарим нь бол одоо гүйс захирлын үйл ажиллагааны журам гэдэг юм дээр суулгаж болж байна. За ингээд одоо гүйс захирлын ажилд авъя тий. За тэгээ энэ дэр ямар ур чадвар юу хэрэгтэй байна вэ гэдгийг тодорхойлч. Тэгээд нэг нөхөр гүйс захирлыг ороод ирэнгөт нь чинь энэ дөрвөн араагийн дунд ороод яг ингээд хэрэгэлдчих хэвээр. Тэгээд чамайг бол өдөр тутмын хийх ажилч юм, сар тутмын ажилч юм, 7 хоног тутмын хийх хэвээр зүйл чинь. Өдрөл тутмын хийх хэвээр зүйл чинь, жилдээ нэг удаа хийх хэвээр зүйл чинь энэ байна. За ингээд ийм ажил хийнэ, ийм цалин авна. Сайн ажиллах юм бол ийм одоо үнэтэй шүү гэдэг ингээд гэрээ контракт байгуулад тэгээд та өөрөө энэ дунд хэрэгэлддэг араа биш, энийг хараад суулж идэг одоо хүн болж хөөрөх боломжтой гэсэн үг. Ийм нэг бол компани захирлуудад компани эзэдүүдэд хэлмээр байдаг юм аа. Тэгвэл Монголд бол өнөөдөр бараг бүгд компани хаан хөвцөө эзэмшигч бөгөөд захирал нь байж идэг. Тэгээд компанийхаа өдөр тутмын бүх үйл ажиллагаанд өөрөө сайхан оролцоо явж идэг. Өөрөө завгүй юм бол ийм захирлууд их олон байгаа. За тэгээд амжилттай компанид ер нь юу хэрэгтэй байдгийм бэ тий? Орчин нөхцөлөө зөв тодорхойлоод тэрэн дээр нь зөв стратеги тодорхойлё. За тэгээд компанийхаа стратегийн болон өдөртний санхүүгийн үйл ажиллагааны маркетингийн шийдвэрүүдийг одоо хамгийн оновчтой гаргах тогтолцоо тэр компанид байх хэрэгтэй. За тэгээд санхүүгийн мөнгөө одоо зөв өдөртөх тогтолцоо хэрэгтэй. Шаардлагатай ур чадвартай ажилтнуудыг олж авч чаддаг ийм тогтолцоо хэрэгтэй. Ингээд ярих юм бол энэ бүхнийг бол юу хийдэг вэ гэхээр компани сэтгэлгээ хийдэг байна гэж. За тэгээ компани сэтгэлтэй холбоотой төрөний миний ингээд нэг хувьцаа эзэмшигчэд гэж байна. Тэд нар тэгээ өөрснийхөө ашиг сонирхлыг одоо хамгаалах өөрснийгөө төлөөлөлөө компаниг өдөртөхийн тулд одоо гүйс захирал ч юм уу эсвэл төлөөлөлөө өдөрт зүйл томдоод ингээд ажилтдаг юм байна гэж. Энэ үл өөрөө юу вэ гэхлээр компани сэтгэлийн бас нэг төрлийн завгур тэр эзэм төлөөлөгчийн завгур гэдэг байдгийг тэр байгаа гэсэн. За компани сэтгэлийн өөр одоо сүүлийн үед магадгүй илүү их ярддаг болоод байгаа нэг завгүй юм байна гэхээр үгүй оролцогч талуудын завгүй байна. Өөрөөр хэл компани сэтгэл гэдэг юм яагаад хэрэгтэй вэ гэдэг дээр юм компанид бол оролцогч талууд байна. Тэгээд тэр оролцогч талуудаас одоо оролцогч талуудтай одоо яаж хамтарч ажиллах вэ? Тэднэрт яаж ашигтай санал тавих вэ гэдгээ ингээд компани зөв тодорхойлсон эсвэл тэр компани хэр сайн компани байх вэ? Хэр одоо амжилттай ажиллах вэ гэдгийг хамаардаг гэсэн ийм юм нэг бол ярддаг болсон байна. Тэгээ хуучин бол энэ одоо нээлттэй, шударга, үүрэг хариуцлагатай, ил тод ингээд тайлгналтай байх хэрэгтэй гэсэн энэ компани сэтгэлийн зарчмуудыг
компани хөгжөө эзэмшигчийн өмнө төлөөлөл удирдах зөвлөлийн юм байх хэвээр. Төлөөлөл удирдах зөвлөлийн өмнө захирал юм байх хэвээр. Захирлын өмнө менежерүүд юм байх хэвээр. Менежерүүдийн өмнө ажилтнууд юм байх хэвээр ч юм уу. Тэгээ ийм байх одоо нөхцөлийг бүрдүүлсэн одоо дүрм журмуудыг хийх хэвээр гэсэн байдлаар ингээ ярьдаг байсан бол өнөөдөр бол бүр юу ярьж байгаа нь вэ гэхээр компани гэдэг зүйлийг зөвхөн тэр эзнийхээ төлөө эзнийхээ өмнө хариуцлах, эзнийхээ өмнө шударга, эзнийхээ өмнө нээлттэй байх гэж тухай үед ярих нь бол тогцоочжээ. Тэгэхээр одоо компани гэдэг зүйл бол компани хөрөнгө оруулагч уу одоо эзнийхээ өмнө мэдээж хэрэг одоо шударга, нээлттэй, ил тод байх хэвээр тайлангаа тавих хэвээр үүр хариуцлага хүлээх хэвээр тийм. Одоо тэгвэл өөр юу орж ирж байгаа юм бэ? Ажилтнтайгаа бас ийм байх хэвээр, хэрэглэгчтэйгээ ийм байх хэвээр, бэлтгэл нийлүүлэгчтэйгээ бас ийм одоо шударга, нээлттэй, ил тод байх хэвээр ч юм уу тийм. Тэгээ төрийн бас байгууллага холбооттой, засгийн газартай, улс төрийн намуудтай, тэгээ нийгэм олон нийттэй бас ийм байдлаар харилцах хэрэгтэй гэдэг ийм юмыг ярьдаг болсон байна. Тэгээд энэ компанийн сэтгэлийн оролцогч талуудын онл гэдэг энэ зүйл дээр үнэлээд компани маань өөрөө өөртөө хамааралтай энэ бүх одоо оролцогч талуудтай өөртөө хамааралтай энэ бүх этгээд үүдтэй шударга, нээлттэй, ил тод ингээд хариуцлагатай хандах, харилцах ийм дүрм журам тогтолцоогоо хийж чадах юм бол тэр компани бол өөрөө яадаг вэ гэхээр энэ бүх оролцогч талуудтай ашигтай санал тавьж чаддаг компани гэсэн үг. Тэгэхээр одоо хоёр компани байлаа гэж үү. Нэг нь бол хэрэглэгчтэй шударга, нээлттэй, ил тод байдаг, хэрэглэгчтэй ашигтай санал тавьж чаддаг. Нэг нь бол чаддаггүй компани байна гэж бодъё тийм. Тэгвэл энэ хоёрын аль нь илүү сайн хэрэглэгчтэй болох вэ гэдэг нь бас одоо маш ойлгомжтой байх ёстой юм. За нэг нь болохоор хөрөнгө оруулагчтай шударга, нээлттэй, ил тод байдаг, үр хариуцлага биелүүлдэг, тайлангаа одоо тавьж чаддаг ийм компани. Нэг нь болохоор хөрөнгө оруулагчаас бол юу юм аа нуудаг ч юм уу, ил тод биш ч юм уу ийм байна. Тэгвэл энэ хоёр компани аль нь одоо хамгийн сайн хөрөнгө оруулагчийг татах вэ? Аль нь одоо хөрөнгө оруулагчдын хувьд бол одоо үн цэнтэй компани байж чадах уу ч юм уу тийм. За нэг нь одоо ажилтнаа шударга, нээлттэй, ил тод ажилтныхаа өмнөөс хариуцлагатай үүргээ хүлээж чаддаг, ажилтныхаа өмнөөс тайлбарлах хэрэгтэй, мэдээлэх хэрэгтэй, мэдээлж чаддаг ийм компани байна. Нэг нь бол тийм биш байх гэж бодъё. Тэгвэл аль компани сайн ажилтнтай байж чадах вэ? Аль компани руу одоо чадвартай хүмүүс одоо очиж ажиллах вэ? Аль компанийн хувьд л одоо чадвартай ажилтнууд очий гэж ирэх вэ? Аль компаниас одоо ажилтнууд зүгтаах вэ гэдэг ч юм уу тийм. Эсвэл аль компани одоо нийлүүлэгчтэйг ингэж харьцах вэ гэдэг ч юм уу? Ийм зүйлийг бол ярьдаг болсон байна. Тэгэхээр өнөөдөр бол одоо бид нар компаниуд бол тогтвортой өршин тогтнохын тулд, урт хугацаанд тогтвортой өршин тогтнохын тулд компани илүү чадвартай, чадвартай, хүчтэй байхын тулд бол компани бол ийм олон одоо хөлтэй байх хэрэгтэй ч юм уу тийм. Эсвэл ийм олон одоо талуудаас ингээд тулгууртай байх хэрэгтэй ч юм уу. Ийм байдлаар төсөөлөх юм бол танай компанийн тулгуур юу хэрвээ? Танай компани хэрэглэгчтэйгээ яаж одоо харилцдаг юм бэ? Хөрөнгө оруулагчтайгаа яаж харилцдаг юм бэ? Ажилтнуудтай яаж харилцдаг юм бэ? Тийм нийгэмтэй яаж харилцдаг юм бэ? Нийлүүлэгчтэйгээ төрийн бус байгууллага холбооттойгоо танай компани яаж одоо харилцдаг юм? Хамтарч ажилладаг юм. Нээлттэй, ил тод шударга байж чаддаг юм уу тийм? Гэдгээс чинь хамаараа танай компани хэр тулгуур сайтай компани вэ? Хэр тогтвортой өрсөн тогтны компани вэ гэдэг нь хамаарах болчиход байгаа юм аа. Тэгэхээр бид нар бас компаниаг зөвхөн одоо дотроо яаж өчрөө болох вэ? Яаж санг үсгэрлтэй болох вэ гэдгийг бодхоос гадна, яаж хөвцөө эзэмшигчтэйгээ одоо өчрөө болох вэ гэдгийг бодхоос гадна компани ба ажилтнуудтайгаа нийгэмтэй, банкнуудтай, хөрөнгө оруулагчдтай, бэлтгэл нийлүүлэгчдтэй ер нь одоо яаж харилцах хэвээр, яаж нийлттэй ил тод байх хэвээр, тэрнтэй холбоотой бас дүрм журам зохицуулалтууд анхаарах хэвээр зүйл нь юу байдгийг бид бодох хэвээр болжээ гэсэн үг бас ярьж болж байна. За тэгээд төгсгөлд нь бас нэг сони юм ярьчи. Таны компани тархины чадлах юм хэрвээ? Хүн болгон бодож үзээсэй гэж би хүсэж байна. Компанитай хүн болгон ер нь бодож үзээсэй. Хүний одоо толгой тарих мэдлэг ур чадвараар бол хүний өөрийнх нь амжилт юм бо тодорхойлогддог. Тэгвэл таны компанийн толгой тарих мэдлэг ур чадвар ямар байгаа вэ? Хүний одоо цан арншин, харилцаа, сэтгэл ёс зүй тэрнээс үл одоо хандлагаас үл одоо хүний амжилт бол хамаардаг. Тэгвэл таны компанийн одоо харилцаа, ёс зүй, хандлага, сэтгэлгээ нь сэтгэл нь ямар байгаа вэ? Тэгвэл тэрийг одоо яаж бий болгох вэ? Тэрийг яаж зохицуулдаг юм бэ гэхээр энэ магадгүй компаний сэтгэл гэдэг зүйл бол энэ олон хүмүүсийн одоо энд одоо байх хүмүүс байна гэж бол энэ олон хүмүүсийн одоо тархины энэ одоо шийдвэр
хэмээг бол нэгтгээд нэг тарих болгож энэ компанийхаа одоо тэг ашигладаг юм тогтолцоо байгаа шүү. Хувьцаа зэмшлийн хурлыг 100 хүнтэй хийгээд тэр 100 хүнээс одоо гарсан санал шийдэл бүх юмыг сайхан нэгтгээд тэгээд тэн дээрээс үндэслээр тэр 100 хүнээсээ одоо маш сайн төлөөлөө үдэх зүйл сонгоод тэгээд энэ 100 хүний гаргасан одоо шийдвэрийг гаргасан чиглэлийг энэ төлөөлөө үдэх зүйлийн 10 хүн энэ 10 хүн ухаантай хүмүүс байгаад тэгээд энэ 10 хүний ухааныг нийлүүлж гаад тэр шийдвэрийн улам сайжруулад тэгээд бас магадгүй хамгийн ухаантай гүйс цахирлыг олж тавиад тэр хүндээ энэ 10 хүний гаргасан энэ 100 хүний гаргасан санаа санал шийдвэрүүдийг биелүүлээч гэсэн үүрэг даалгавар өгөөд тэгвэл гүйс цахирл нь өөрийнхөө энэ баг дотор байгаа хүмүүсийн оюун ухааныг чадвар чадлыг бас тултал нь ашиглаад тэгээд тэр даалгаврыг биелүүлж чаддаг ийм тогтолцоог үр нь бол компани засаглалын энэ одоо дүрм журм тогтолцоонууд хийх юм аа. За энд бол юу байдаг вэ гэхээр хувьцаа эзэмшлийн хурал хурлын журам гэсэн ийм дүрм журмуудаар бол компани дүрм гэсэн ийм зүйлээр бол энэ зүйлийн хүмүүсийн үйлчлэл бодлыг хөрөнгийг яаж нэгтгэх вэ гэдэг юм хийдэг. За энэ төлөөлөл өдөрт зөвлөлийн төвшөнд бол төлөөлөл өдөрт зөвлөлийн одоо хороод хороодын журам төлөөлөл өдөрт зөвлөлийнх нь өөрийнх нь дүрм журмаар бол энэ хүмүүсийг бол энд одоо яаж хамгийн ухаантай хүмүүсийг олж авах вэ? Яаж энэ ухаантай хүмүүсийн хооронд нь одоо зөв зөвтэй хуралдуулаад шийдвэрийг одоо хамгийн аргачтай гаргах вэ гэсэн юм үл хийдэг. Энд бол энэ гүйс цахирлын үйл ажиллагааны журам ажлын байрны тодорхойлтоор яаж хамгийн сайн гүйс цахирлыг олж авах вэ? Хамгийн сайн гүйс цахирлтаа яаж хамгийн сайн гэрээ хэлцэл дүрм журам хийгээ тэр үнийг одоо сайн ажиллахаас өөр арга байхгүй тийм нөхцөлийг бүрдүүлэх вэ гэдэг юм хийдэг. Дараа нь энэ хүн бол энэ дотроон бол энэ ажилтнуудын толгой гэдэг тийм ухааныг яаж хурдтай ашиглах вэ гэдэг дүрм журмаа бол боловсруулдаг юм байгаа. Тэгэхээр бол компани засаглалын энэ шат шатныхын энэ тогтолцоо дүрм журмууд нь өөрснөө бүлдээвэл тэр компани хамгийн ухаантай байхын тулд тэр компаниг хамгийн одоо их сайн хөрөнгөтэй байхын тулд тэр компаниг хамгийн хурдтай хамгийн сайн шийдвэр гаргадаг байхын тулд бол байдаг юм аа гэж үл одоо хэлмээр байна. Тэгээд бол Монголын компаниг хүчтэй болох боломж байна. Тэхийн тулд бүгд дээр бол энэ компани сэргэлтүүдийг нэг ойлгох юм судлын ан зарчмуудыг хэрэглэе. За танай компани хамаагүй одоо надтай хамтуус уусга тий. Гэж байгаа бол хамаагүй танд одоо компаниг сэргэлт хэрэггүй гэж болно. Харин та компаниа үр хөвгттэй өвлүүлээ. Ач зээдээ очиулээ тий. Өөрийнхөө үе удмын одоо 9 үеийг ч юм уу 10 үеийг одоо энэ компаниараа тэжээя гэж болж байгаа бол та компани одооноос л хүчтэй болох хэрэгтэй хүчтэй болохын тулд засаглалын сайжруулах хэрэгтэй. Эсвэл компаниараа одоо дэлхийн төвшөнд одоо Улаанбаатарын төвшөнд ч юм уу одоо үндэсний хэмжээнд өсөлт ёо гэж бодож явах юм бол тий танд бас компани эсвэл хэрэгтэй гэж үл хэлмээр байна. Ингээд баг миний цаг үлдээ уусчих шиг байна. За ингээд анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Асуулт хариултыг нь асуугаад ярилцсан чаа гэж бодож байна. Зэрэг компани зөвлөлийн тухай ойлголтыг олон талаас нь тайлбарлаж гисэн амар мэд зохицуулагчтай байлаа. Тэгээд Facebook Live дээр бол одоогоор хөтөлбөрийн үйл ажиллагаатай холбоотой тэдэн асуултууд байна. Бацаад хариулчихъя. За яг төрийн бас байгууллагуудад манай хөтөлбөрийн зүгээс чадхжуулах сургалт зөвхөн үйлчлэгээ үзэрч байгаа. Төрийн бас байгууллагын алсын хараа эрхэм зорилго, төрийн бас байгууллагын дүрэм боловсруулах, за тэгээд айлын төрийн байгууллагуудтай хамтын ажиллагаа хийхтэй холбоотой албан бичиг дээр нь санаа оноог, стратеги тодорхойлолтын санаа оноог ийм үйлчлэгэнд үн төлбөргүйгээр үзүүлж байгаа. За тэгээд энэ төрийн бас байгууллага нь өөрөө бас яг манай зорилтын үрэн жижиг дунд бизнесүүдийг чадахжуулах, жижиг дунд бизнесүүдийн эрх ашгийг хамгаалсан одоо нэгтгэж байгаа тийм зорилго чиглэлтэй төрийн бас байгууллагуудад бид нар үйлчлэгээ үзүүлж байгаа. За бусдаар өөрөөр ямар нийгэмд үйлчлэлтэй эсвэл гүшүүндээ үйлчлэлтэй зэргээр нь бол ялгсан зүйл бол байхгүй гэдэг нь үзүүлнэ. Жижиг дунд бизнес эрхлэгч нар манай хөтөлбөрийн үйл ажиллагаанд яаж амрагдах вэ? Та манай салбаруудад цаар фэйсбүүкээр холбогдоод, за тэгээ манай хайлтгийн анкета гэдэг анкет бүүлж өгдөг байгаа. За тэрийг тэр мэдээллийг бүүлж өгөө. Тэгээд ерөнхийдөө хөтөлбөрөөс зарлагдсан сургалт, тэгээд танд өөрийнхөө хэрэгцээнд дээр зориулсан компаний засаглал санхүүжилтийн ур чадварыг нэмэгдүүлэх чиглэлийн зөвлөх үйлчлэгээнүүдийг бол үн төлбөргүй авах боломжтой байдаг. За манай утасны дугаар яг төв утасны дугаар маань 772222 10 гэсэн утас байгаа. Яг одоо нэг хөл өрөөтэй байгаа учраас энэ утас маань түр ажиллахгүй байгаа. Тэгэхээр та хэд маань шууд Facebook хуудасаар маань чатаар холбогдох юм боломж байгаа.
За нэг асуулт яг засаглалтай холбоотой асуулт байна шүү. Дөнгөж компани байгуулж буй хүн хэрхэн өөр хүнээр удирдуулах вэ? Энэ тохиолдолд ямар зарчим баримтлах зүгээр байдаг вэ гэж. Дөнгөж компани байгуулсан гэж. А яг түрүүнд би нөгөө жилийн турш одоо ажлын байрны тодорхойлолт гаргаад гэсэн учраас дөнгөж үйл яах юм бэ гэж ахчих юм тий. Ер нь бол энэ тохиолдолд яах вэ гэхээр бол өөр хүнээр ер нь компани удирдуулах гэж явах юм бол та заавал ер нь бол бид нар ингээд өнгөрсөн хугацаанд бас хүмүүсээс асуусан ингээд гүйс цэхрэл ажилуулж байсан уу гэдгээр асуусан. Тэгэхэд бол ажилуулсан тэгтээ бол үр дүнтэй байж чадаагүй ч юм уу. Тэгээд нэг жахан хаширцсан хүмүүс үл их таарч ирсэн. Тэгээд тэр хаширцсан байдлыг ингээд сайн ухаад үзэнгүүт ямар юм харагдаж байсан гэхээр бол нэгдүгээр тул тэр гүйс цэхрэлийн контракт гэд байдаг. Тэрийг баг хийж чагаагүй ч юм уу тийм тохиолдол их байсан. А дээрэс нь гүйц цахирал ер нь ажилуулахын тулд бол нэг хэд хэдэн бичиг баримт хэрэгтэй гэдэг юм аа. Хамгийн түрүүнд бол ажлын байрны тодорхойлт хэрэгтэй. Тэгээд гүйц цахирлын үйл ажиллагааны журам гэж байдаг. Тэрийг бол боловсруулаад бас хэрэгжүүлэх хэрэгтэй. Тэгтээ бол өөрийнхөө компани зориулаад боловсруулах гэсэн чихтэй. Ажлын байрны тодорхойлтыг ч гэсэн. Тэгээд контракт гэдээ байдаг. Тэн дээр бол тэр гүйц цахирал сайн ажиллах яах юм уу, ажиллах яах юм, ямар юу асуудал тулгуур яах юм гэдэг бүх юмнуудаа сайхан зохицуулсан байх хэрэгтэй. Тэгээд тийм юмнуудаа яг мэрэгжлийн хуульчаар, хуулийн фирмаар сайхан хийлгээд тэгээд ажиллах юм бол ямар ч байсан эрсдэл нь гайгүй байна. Харин үр дүн нь ямар ахгүй гэдэг нь тэр тухайн одоо гүйс захирал нь ямар хүн оолж тавьсан бэ гэдгээсээ бас хамаарч иж магадгүй юм харагдаад байсан. За тэгээд өнгөрсөн хугацаанд ингээд гүйс захирал ажиллахтай холбоотой бас нэг алдсан зүйл бол тэр гүйс захирлаа ингээд нэг хуучин байгаа систем дээр шинэ гүйс захирал авч тавингууд тэр нь нөгөө тэр хуучин хүнийхээ удирдахжсэн арга барил юм ийм олж чадаагүй тухайн шинэ бизнесийг ойлгож чадаагүй ч юм байсан. Тэгэхээр танах бол цоо шин бизнес учраас харин ч илүү бас араа илүү амархан байж магадгүй гэж бодож байна. Цоо шин бизнес учраас шинэ хамт олон бүрдэн бүх дүрм жиг удаа шинээр зохион ийм юм явна. Тэгэхээр бол гол нь таавал тэр тухайн компани дотор хүс захирал хүн уг нь бол тэр компани дотроо шаардлагатай бүх дүрм жиг маа өөрөө боловсруулаад өөрөө тэр дотоод менежментийн тогтолцоогоо хийгээд тэгээд өөрөө бас жилийн хаан төлөвлөгөө стратеги бүх юм хийх чадвартай юм байх шин. Тэгэхээр яг үгээр тэ чадвартай тэр хийх хэвээр бүх юм хийж чаддаг үйлс захирлыг олж аваад тэрнийг сайн ажиллахад шаардлагатай тэр одоо үйл ажиллагааны журам, ажлын байрны тодорхойлтыг сайн боловсруулж өгөөд ажиллахад болно. Шинээр эхэлж байгаа учраас ажлын байрны тодорхойлтоо яаж хийх юм бэ гэвэл бусад одоо ижил төстэй явж байгаа тэр өмнө нь одоо цоо шинээр эхэлж байгаа гэсэн арай цоо шин бизнес биш байлгүй дэ тийм учраас бенчмарк буюу нөгөө өмнө өөртөө чинь төстэй чиглэлээр үйл ажиллагаа явуулж байгаа өөр бизнесүүдийн үйл ажиллагааны туршлага юмнаас хараад ажлын байрны тодорхойлолтоо боловсруулад тэгээд тэрийгээ заавал тэрийг л хөдөлшгөө нэг жилээр байх алгүй штэ. Үйлрэл тутандаа сар тутандаа шаардлагатай нэмэлт өөрчлөлтүүд хийгээ сайжруулад явуучвал болох байхаа л гэж бодож байна. Зээ цаасны асуулт хэлс чингүүнд талаа гэдэг юм. Дэлтэс болчих ч юм. За бас нэг асуулт нь Z компани HKK-ийн ялгаа нэгтлээр Z компани HKK-ийн ялгаа юу? Хувьцат компаниг бол Монголд нэг 200 гаруй яг идэвхтэй явж байгаа компани байгаа. Хөрөнгийн бирж дээр хувьцаа нь чөлөөтэй арилжигддаг тийм компаниуд байгаа. HKK гэхлээр бол зөвхөн тэр нөгөө компани эзэд нь хоорондоо хувьцаагаа эхлээд санал болгоод хин нэг нь татгалзвал өөр хүмүүст ингээд хувийн журмаар санал болгоод хувьцаагаа зарах боломжтой. Тийм хэлбэртээ ярил ялгаатай байна. Тэрнээс өөрөөр хэлбэл адилхан одоо компани аюугаараа ялгаатай байх хэрэг бол хувьцаат компани нь хөрөнгийн бирж дээр хувьцаа нь чөлөөтэй арилжаалагддаг. Тухайн яг цагт бол хин эзэн байгаа нь бараг сайн мэддэхгүй ч байх боломжтой. Хүмүүсийн хооронд бас хэлэгдэж явж байгаа. А нөгөө HKK нь болохоор яг анханасаа улсын бүртгүүлээд ясн тодорхой тооны хүмүүс нь байж байгаа. Тэгээд эдгээр нэрийг солигдох юм уцаж чаа заавал улсын бүртгэл дээр хөтгөж ийж юм бол баталгааждаг гэтэр. Ийм тэгэл яг байгуулагдах нэг босхой хөвд бол HKK нөөрэ хайрцангуй хэлбархан. Одоо нэг ч юм уу эсвэл 2 3 нийлээд хөрөнгө бүртгэл одож барь хөрөнгийн доо хэмжээ шаардахгүй юм очоод байгуулчин. Харин хувьцаат компаниг бол хөрөнгийн бирж дээр бүртгүүлэх нь төлөөр бол бас тийм амархан зүйл биш үү. Хуулийн болоо санхүүгийн олон төрлийн юм магадлалгаа шалгалт юм давж ийж хөрөнгийн бирж дээр хуцаагаар гаргаж зарах юм боломжтой байдаг юм байна.
Ер нь бол хувьцаа нь нэг нь бол хувьцаа нь хөрөнгөний зах зээл дээр нээлттэй арилжаадаг ч гэдэг. Нөгөөх нь бол яг хэдэн ашиг сонирхол нэгцэн идэв хүмүүс энэ дунд байж идэг. Багнахна шүү дээ. За, бэст хөтөлбөртэй 77-22-22-10 гэсэн утсаар ер нь бол холбогдох боломжтой. Тэгвэл яг одоогийн байдлаар бол утас маань ажиллахгүй байгаа. Тэгэхээр та Facebook хуудасаар холбогдоод хөтөлбөрийн зарлагдах үйл ажиллагаануудад хамрагдах боломжтой. Тэгээд бэст хөтөлбөр маань сар бүрийн ихэнх тухайн сарын календарчсан төлөвлөгөөнүүдийг нийтлээд явуулдаг. За, тэгээд календарчсан төлөвлөгөөн дээр дурддагдсан ажлуудын бас тухайлсан зарууд нь болохоор үйл ажиллагаа болохоос нэг ажлын 3-5 хоногийн өмнө нийтлэгдээд дурдсан бүртгэлээр баталгаажуулаад зохион байгуулагддаг байгаа. Тэгээд бидэд яг энэ хөл хорионы үед бол ихэвчлэн үйл ажиллагаануудаа ихэвчлэн захимаар зохион байгуулдаг. Та хэрвээ ганцаарчсан зөвлөх үйлчилгээ зөвлөгөө бас сонирхож байгаа бол чатар холбогдоод өөрийн хэрэгцээтэй байгаа зөвлөх үйлчилгээг бас онлайнаар авах юм боломж болцоо байгаа. Тэгээ яг одоо энэ хоёр их найдын 3% үедээ зээл, за тэгээ компани зээлийн зээл, за бусад JICA, Азийн үйлдвэрийн банк, за тэгээ батлан даалтын сан гих мэтлэн санхүүжилтийн боломжуудын талаар бас мэдээлэл аваад тэрэнд хамгийн тод ямар ямар шалгууруудыг хангаад юу юу бүрдүүлэх хэрэгтэй байдаг талаас бас мэдээлэл авах юм боломжтой. За, Хэйка хувьцаат компанийн хувьд санхүүгийн тайлангийн жил дууснаас хойш 4 сарын дотор эзэмшигчийн хурлыг зарлахгүй бол шууд гэрээнд дуусна гэсэн. Энэ бас Хэйка дээр адилхан дүүн дээр ялгааг нь асуугаад байгаа юм байна. Хэйка дээр бас адилхан ямар ч компани үс ажиллахын тухайн компани хэрвээ гүйс захирал гэж хүн хувьцаа эзэмшигчтэй хурлаас томилогдсон ажиллаж хаад яг тэр хуулийн тэр заалтын дагуу одоо 4 сарын дотор хэрвээ хурлаа хийхгүй бол тэр гүйс захирлын эрх хэмжээ нь хүчингүй болдог. Тэрнээс хойш хийсэн бүх одоо гэрээ юмнууд нь хүчингүй гэж үздэг юм байгаа. Тэгэхээр өөрөөрлөө та одоо Хэйкатай хүн байгаа шүү дээ, хүн болгон шахуу Хэйкатай л байгаа. Тэгээд тэн дээрээ та ингээ гүйс захирал тавьдсан байхад тэр хүн чинь бол Монгол улсын хуулиар шахагдаад заавал одоо жилийн 4 сарын дотор бол танд одоо буцаага тайлангаа тавьж ингээд үзээс үсрийн хурал хуралдуулсан гэсэн юм болж ийч тэр хүн эрх хэмжээр үргэлжлэн гэхгүй бол үндсэндээ ингээд автоматар зогсдог л гэсэн үг л дээ. Тэгээ манай нөгөө нэг жижиг дунд бизнес эрхлэгч нараас бас хараад ахаар нөгөө компани тухай хууль дээр хувьцаат компани гээд өртөлт нь өргөтгөл аваад тэгээд яриад за тэгээг нөгөө компани хувьцаа гээд яриад нөгөө нэг үгэлхий үйл ажиллагаах тийм асуудлууд гараад ирсэн юм. Тэгээд нэг бүр тис хөндлөлийн юм шиг ойлгох гээд байгаа. Ерөнхийдөө бол компани тухай хууль нь хувьцаат компани болон KKK аль аль нэг юм зохицуулсан хууль байгаа. Бүр нэг тухайлал хувьцаат компани гээд заачаагүй тийм заалтууд нь ерөнхийдөө аль аль нь үйлчлэх ёстой гэсэн үг. За, бизнес төлөвчийн хувьд аль нэг салбар чиглэл зааж тийм хязгаарласан зүйлүүд бол байхгүй. Яг та Танай үйлчлэгээ жижиг дунд бизнесийн дэмжих тухай хуулийн дээр байгаа жижиг дунд бизнесийн тодорхойлолтод нийцж байгаа тийм салбар чиглэлүүд нь манай төлөвийн үйл ажиллагаанд нэлээд амжилттай боломжтой. Нөгөө химийн бодис нэтрэг гэдэг нэг 20-тын хэдэн салбар байдаг тийм жижиг дунд бизнес эрхлэгчээр оролцдог нэг хэдэн салбар байгаа. Тэрх тамих нэг үйлдвэрлэл уулуурхаа гэдэг тэгэх юм чиглэлд байна. За, тэгээ бэст хөтөлбөр маань бас нөгөө премиус байгууллагуудыг ямар чиглэлээр дэмждэг вэ гэхэд бас нам гарын авлагуудыг бид нар бас компаниуд дээр ч гэсэндээ ажиллах нь нэлээд хэдэн яг тухайлсан засаглалын чиглэлийн гарын авлагуудыг олон улсын байгууллагууд за бусад судлаач эрдэмтэд зөрөгч багш нартай хамтраад боловсруулдаг. Тэгэхээр тад маань бүрийн үйл ажиллагаанд хамрагдаад бас эдгээр гарын авлагуудыг өндөргөө авч танилцах юм боломж байгаа. За, Дорнодын аймгаас холбогдож байгаа Дорнод бизнес эрхлэгч эмэгтэйчүүдийн холбоо маа Дорнодын аймгийн салбартай холбогдоод хэрхэн яаж хамтарч ажиллах сонирхол байгаа талаар мэдээлэл авах боломжтой. Тэгээ манай аймгийн салбаруудын хууцсууд бол ихэвчлэн бүгдийн шийдэл төрөөс байгуулаг. Тэгээд дондор зураас аваад аймгаа бичсэн ийм Facebook хууцсууд байгаа. Тэгэхээр та админ тэрүүгээр ороод мэдээлэл авах юм боломж ус нэлттэй шүү гэж. За, би нэг асуулт асуугаад тэгээд хүмүүс баг асуултгүй байгаад байгаа учраас дуусгая гэж бодчих. Яг одоо
За таны саяны хийсэн сургалтанд суугаад тэгээ за ер нь компанид төсөлд хэрэгтэй байна гэж бодсон хүмүүс яг хаанаас хамгийн түрүүнд эхэлвэл энэ компанид төсөлийн суурь илүү амжилттай болохоор тавигдах талаар таныг хүсэлээ олцооч. За тухайн хүний өөрийнх нь бол зорилгоос хамаарах бах. Тэгвэл ер нь бол ямар ч одоо компани хувь яг эхэлж болох ёстой хамгийн ихний зүйл бол тэр гүйс цахирлын үйл ажиллагааны журам гэрээ юмнуудыг бол хэрэглэх зүгээр гэж бодож байгаа. За өөрөө ажиллаж исэн ч гэсэн үндсэндээ өөрөө товч байсан ч гэсэн өөрийгөө гүйс цахирлын төвшөнд ажиллаж байгаа хүмүүс өндөө байгаа л та. Тэд нар ч гэсэн үндсэндээ бол өөрөө бас нэг юм ажлын байрыг тодорхойлоод дүрм журам гүйс үйл ажиллагааны журамтай ажиллаад тэгээд өөрөө бас өөртөө цалин тавиад энэ төр явбал их зүгээр байгаа. За тэгээд гүйс цахирл би ийм асуудал шийдэх юм бол тэрнээс дэшиг хэрвээ шаардлагатай бол төлөөлөл удирдах зөвлөл гэж байлгаж болно. Шаардлагагүй шууд хувьцаа эзэмшлийн хурлаас гүйц цахирлаад хамлдаг байдлаар ийм бүтц зүсгээд явж болно. Тэгээд тэр нь бол тухайн хүний зорилгоос хамаарна л да. Хэрвээ тэр ер нь явандаа хөрөнгө оруулалт татъя. Бүр ингээд компани хөгжүүлсээр байгаад хувьцаад компани болгоё гэж гэж бодож байгаа бол ер нь бол тэгэл засаглалын төвшний бичиг баримтуудаа бол янзлж эхлэх хэрэгтэй. А тэгэхээр тэрнээс гадна яг нөгөө үйл ажиллагааныхаа төвшөнд бас яг ийм анхаарах хэвээр юмнууд байгаа. Өөрөлд та өөрөө ч гүйс цахирлал хийжсэн өөр хүнийг авчраа тавьсан ч гэсэн компани дотор ч нь бол дотоод хяналтын тогтолцоо байна уу? Дотоод хяналтын дүрм журмууд байна уу гэдэг асуудал хамгийн чухал байдаг. За хин ч гүйс цахирлал хийжсэн хэдэн ч хувьцаа эзэмшигчтэй байсан тэр компанид бол санхүүгийн бодлогын бичиг баримтууд, санхүүгийн нэлт дэйл тод байдал тайлгналаа яадаг вэ? Хинд мэдээлэл яаж өгдөг вэ? Тэр их чухал байдаг. За дээрэс нь хин ч захирал байсан яаж ч бизнесээ авч явсан ер нь үл тэр эрсдэлтэй холбоотой юм бол цаавал авч үзэх хэрэгтэй байдаг. Эрсдлийн удирдлагын бодлого журам гэдэг юм байх хэрэгтэй байдаг. Одоо ингээд ковид гэдэг юм гараад ирлээ. Одоо эн чинь бол үндсэндээ эрсдлийн удирдлагын төлөвлөгөөтэй эрсдлийн бодлого журамтай газруудын хувьд бол бас тодорхой хэмжээний бэлтгэл байсан байж таарна шүү дээ. Үнэхээр ингээд асуудал гарвал яах вэ? Хил хаавал яах вэ? Хөл хоригвал яах вэ? Энийн өдлөө хэдэн төрөг цаашаа хийх үгэд арга хэмжээ авсан байж таарна шүү дээ. Тэгэхээр манай жижигхэн бизнесүүд бол эрсдэл гэдэг юм ийг бол үндсэндээ бол авч хилцэхгүй ингээд явж идэг. Гэтэл наад зах нь л одоо барилга байшингаа даатгуулахаас ахуулаад төлөвлөгөө ажиллагааны тасалбал болвол ингээд зориулаад н хэдэн төрөг цаашаа хадгалдаг ч юм уу ингээд юм ийг бол бас шийдэх хэрэгтэй. Эсвэл ингээд бэлтгэн нийлүүлэгч одоо бараа бүтээгдэхүүн татах та нөөцтэй татдаг ч юм уу. Эсвэл энэ валютын юм уу төрөл бүрийн одоо юмны ханшны хилвэлцлээс өөрийгөө хамгаалах үрчилсэн гэрээ хэлцүүд байгуулдаг ч юм уу. Ийм нүүд бол зайлшгүй хэрэгтэй байгаа. За тэгэл эхлэх үйл явдлын гүйс цахирлын тэр бичигээрнүүдээс эхлэе. За тэгэл энэ тэргуунд хийж эхлэх зүйл бол юу байж болох вэ гэхээр дотоод хяналт эрсдэл байна. А дээрэс нь залгам чалааны төлөлгөө гэдэг нэг юм байдаг. Залгам чалаа гэхээр бол заавал нэг ингээл хүүхдтэй залгамжлуулах тухай асуудал бол биш. Танай компани дээр одоо ингээд ямар ч одоо жижиг дунд бизнес төр байдаг гэсэн танай компани үйл ажиллагаанд оролцдог хэдэн хүн байна вэ гэж бодож үзэх хэрэгтэй. Нэг 10 хүн байна гэж бодъё. Тэгээ 10 хүний эхнээс нь хавуулаад нэг нэгээр нь бодож үзэх хэрэгтэй. За энэ хүн гинт байхгүй болчоод манай бизнес яах вэ гэж бодох хэрэгтэй. Муу юу гэж бодож болохгүй те. Муу юу гэж бодож байгаа нь яг мод өгччөөр бодоод байхгүй юу те. Тэгэл өөрийнхөө бизнестээ бүх хүмүүсийг өөрийгөө оролцуулаад хэрвээ энэ хүн гинт байхгүй болчоод манай бизнес ингэ зүгээр тогтмол тасралтгүй явж чадахгүй гэж бодох хэрэгтэй. Тэгээ тэр бодож үзсэн хүн болгон дээрээ тэр аль нэг хүний ингээд байхгүй болонго танай бизнес үнэхээр ингээд хүндрэлд орохоор шинжтэй тийм хүмүүс магадгүй танай 10 доктороос 5 нь байж магадгүй. Тэгвэл тэр 5 хүний одоо яаж ингэж тэр 5 хүний ажлын байрн дээр яаж хүнийг тасралтгүй байлгах вэ? Ямар одоо залгам чалааны төлөвлөгөөг тэр хүмүүс тэр гаргах вэ тий? Би өөрөө гинт байхгүй болвол минь намайг хэн орлох вэ? Одоо манай ерөнхий Япо гинт байхгүй болвол гинт санхүүгийн тайлангийн хэн гаргах вэ? Манай одоо үйлдвэр хариуцсан хүний гинт байхгүй бол үйлдвэрийн хин хариуцах уу гэд. Манай технологич гинт байхгүй болчвол одоо манай технологи алдагдахгүйгээр бүтээгдэхүүн чанартай хэвээрээ гарахын тулд яах вэ гэд. Ийм юмыг бол заавал хийх хэрэгтэй байдаг шүү. Энийг бол ер нь жижиг дунд бизнесүүд бол бүр баг хамгийн түрүүнд хийх зүйл гэж зөвлөхөөр байна. Аа шаардлагатай хүмүүс шууд мэйлэр өгч болно шүү дээ тий. Тэртээ дэргүй бид нар олон нийтэд өнгөлгүүлж байгаа ч юм уу. Тий. Шаардлагатай бол та мэйлэр аваад хэвлээд ашиглаж болно шүү. Бид нар удахгүй ер нь вебсайтууд дээр тавьчнаа. Тэгэхээр бас За тэгээд яг манай хөтөлбөрөөс бас компани цэглэлийн чиглэлийн зөвлөгөөчлөгөө сонирхож байгаа хүмүүс компаниуд маань зөвлөгөөчлөгөөнийхөө өмнө бид нэр компани цэглэлийн жишээ бизнесийн
хөгжлийн төвшин тодорхойлох, за засаглал дээр нь яг ямар ямар асуудлууд тодорхойлоод байгааг тодорхойлдог нэг тийм үнэлгээний аргачлал байгаа. Тэгээд та энэ хүн үнэлгээнд хамрагдсанаар нэг компани засаглалын чиглэлийн зөвлөгөөсөө хамрагдах боломж бас нээлттэй болно. Болохоор байгаа. За тэгээд асуултууд ерөнхийдөө бас төгчөө шиг байна. Нэг хөдөө орон нутагт компани чадварчлуулахад юу голчлан анхаарах вэ гэдэг нэг асуулт энэ түрүүн бас бараг л хариугаа авсан баг тий. Орон нутаг гэдэг нэг тийм амар ялгараад байх юм зүйл болох байхгүй шүү дээ. Нөгөө хүний нөөцийн боломж бололцоогоо тодорхойлоод тэрэндээ суурилсан ажлын байрны тодорхойлолтуудаа өөрийн орон нутгийн онцлогтой зохируулад за хүний нөөцийн олдцоо тохируулад ч юм уу тий. Бүтцээ зургалахтаа, ажил үүргийн хуваарлахтаа анхаарал төвчлөөс бараг асуулт байх гэж байна. А түрүүн нөгөө нэг залгам шалан дээр би бас нэг юм нэмэж хэлчихв. Нөгөө хүмүүс одоо нэг сайн ихний ээлжинд бодоод яг нөгөө төлхөр ажилчтай залгам чалаа бийлдэх нэг хамгийн сайн эсвүрчин баялаг үйлдвэр байлаа гэж бодход тухайн яг нэг хүн сурган тэгээ чамааг орлоод байхгүй ч ажиллана гэж хэлэхээсээ илүүтэйгээ бас цааштай нөгөө сөрөг талаас нь нэг эргээр бас тайлбарлаад хамтарч ажиллах боломж байж болох юм байна гэж хэлсэн. Нэг нь тэрний үг ихээр хан айдлын үйлдвэр мэдээж хэрэг яг энэ хэмжээндээ байгаад байхгүй цаашаа томорно хөгжин тэ тэгээ тэрнүүнийг дагаад чиний одоо нэг карьер хөгжил чин тэ одоо чи эсгүүрч юм байсан дараа нь яг энэ үйлдвэр ахсан ахлах болох менежер болох үйлдвэрийн дарга болох тэр боломж нээлттэй байдгаа тэгээ чамайг дарга болоод явсан байх чиний оронд яг эсгүүр хийгээд баталгаатай ажиллах тэр хүн болоод энэ хүн юм а гэдэг утгаар бас тайлбарлаад залгам чалаагаа бэлтгээд явал бас илүү үрдэнтэй байж магадгүй гэж харж ирсэн. За тэгээд ерөнхийдөө асуулт дууслаа. Тэгээд өнөөдрийн манай Best хөтөлбөрийн мэдээлэх уулзалт өдөрлөг маань ингээд энэ үрээд дуусч байна. Тэгээд өнөөдөр надтай хамт байсан компани зөвлөлийн зохицуулагч Амар Мэнд, за өмгөөл нөтөлийн зохицуулагч Баасан Жаргал нартай бүгдэнд нь баярлалаа. Монголын жижиг дунд бизнес эрхлэгч нар бүгд илүү сайн, илүү хурцтай, илүү амжилттайгаар хөгжин дэвших болтугай гэж хэрэгтэй өнөөдрийн ярилцлагын дэлгэц яа баярлалаа.